Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хурд нөлөөстэй хамтран Алтай тавдан мөгдөөс орвог гашууны бар толгой хүртэл Монгол ширийн даваанаас соёл зуулийн модод амар хүртлэг агуу уудан Монгол эх орны минь алас зүүн хязгаар нутаг болох Дорнод Монголын уудан мэхээр талаас энэхүү нэвтрүүлгэн бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны нөхөрсөг хэмээх шороо нохой жилийн зуны тэргүүн улагч могой сарын шинэ 25-ны бэлэгцэн өдөр буюу 2018 дугаар оны 6 дугаар сарын 9-ний өдөр Дорнод аймгийн Баянтүмэн зам зохион байгуулагдсан Баянтүмэнгийн хурд 2018 уралдааныг ийхүү бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэ өдөр одоо Дорнод аймгийн Баянтүмэн замын хорин спорт эшлийн холбооны тэргүүн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Жамбагийн Зогтбаатар Баянтүмэнгийн хурд хорин спорт эшлийн холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт яаж Сэнжавын сайхан нараар одоо аглуулсан Баянтүмэнгийн хурд хорин спорт эшлийн холбооны хамт олон энэхүү одоо жил бүр уламжлуулсан зохион байгуулдаг Баянтүмэнгийн хурд уралдаанаа зохион байгуулснаас гадна за хүүхдийн овоо гэх энэ сайхан одоо овоог Хэмрийн овооныхон өмнөхөн одоо сүндэрлүүлэн босгоод шүншиглэн найж байгаа оргон мөчийг үзэгчтэй авах харж байна. За талс одоо зүүн хязгааруулсан Дорнод Монголын уудан мэхээр тал төрсэн алтан дуурайч ажны урдан хөлгүүд нь энэ хөндийгөр одоо хурд цанцаа шалгадаг жил бүрийн одоо Дорнод аймгийн Баянтүмэн наадам Дорнод аймгийн Баянтүмэн зам нам бол одоо зохион байгуулагддаг. За ингээд энэ одоо сайхан овооны хажуугаар за хурдан бүр уралдаанч хүүхдүүд нь одоо хурд төлөвмөрдөн унж уралдуулдаг учраас энэ олон сайхан одоо Монгол улсын ирээдүй болсон бяцхан сайхан өрсөлдийнхээ сайн сайхны төлөө энэ хүүхдийн овоо гэж энэ сайхан овоог энэ өдөр сүндэрлүүлэн босгожээ. За Дорнод аймгийн Баянтүмэн зам гэдэг бол одоо яхан аргагүй эрдэм төгс уяачид эрдэнэ хурдан хурд төлөвмөрдөөрөн алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. Эрдээр үеэсэн бол одоо энэ нутгаас олон сайн уяачид олон хурдан хурд төлөвмөрд одоо дөрөн гарч Дорнод аймагтан бол одоо хурдаараа нэлээд дээгүүр тэргүүн гинэд бичигдсэн бол яхан аргагүй одоо Дорнод аймгийн Баянтүмэн зам гэдэгтээ хэнж маргахгүй. За ингээд эх орны алтан шаргал наран анхлан манддаг Дорнод Монголын уудан мэхээр тал зохион байгуулагдаж буй Баянтүмэнгийн хурд 2018 уралдаан ингээд Дорнод аймгийн Баянтүмэн замнаа эхлэхийн өмнө хүүхдийн овоо гэж энэ сайхан овоог бол одоо Баянтүмэнчүүд сүндэрлүүлэн босгосон байна. За хэдэн жилийн өмнө одоо Дорнод аймгийн Баянтүмэн замын нэр үхий уяачаад энэ хурдан хурд төлөвмөрдөн уралддаг энэ сайхан одоо хөндөд за хуучин бол одоо хар толгой гэж нэрлэдэг байсан тэр овоон дээр Хэмрийн мөрний одоо хөшөө тогтолборыг одоо сүндэрлүүлэн босгож тэр цагаас хойш одоо Дорнодчууд Хэмрийн овоо гэж одоо нэрлэдэг болсон байгаа. За улмаар бол одоо тэр Хэмрийн овоог одоо босгосон тэр жилийн Дорнод аймгийн Баянтүмэн замаас бол одоо соёлын үрэ түрүү магнад хурдалсан ийм одоо сайхан дүүхийг бичсэн байгаа. За энэ өдөр юу одоо 2018 дугаар оны 6 дугаар сарын 9-ний өдөр зуны тэргүүн сарын шинийн 25-ны бэлэгдсэн өдөр Дорнод аймгийн Баянтүмэн замын Баянтүмэнгийн хурд хорин спорт эшлийн холбооноос хүүхдийн овоог сүндэрлүүлэн босгосон байна. Баянтүмэнгийн хурд хорин спорт эшлийн холбоо секретарын намын газартайгаан бол одоо энэхүү Баянтүмэнгийн хурд баг насны одоо хурд мөрдийн уралдааныг сүүлийн 5 жил инхүү амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За өнгөрсөн жилээс эхлэн мөн одоо энэ Дорнод надууны үзэсгэлэн дуудлага бодлогыг бас одоо зохион байгуулж эхэлсэн. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн замнаа зохион байгуулагддаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдаан ийхүү одоо хүүхдийн овооны дахих одоо тахилгын сангаар эхэлж за хэдхэн мөчийн дараагаар хурдан хурд төлөвмөрд гарааны зурхаа руу хөдлөхөд бэлэн болсон байгаа дурган мөчийг үзэгчтэй авах харж байна. За Дорнод аймгийн Баянтүмэн замаас Монгол улсын алдарт бие зовтон 6 дөрөн гарсан байдаг аймгийн алдарт бие зовтон 20 гаруй дөрөн гарсан байдгийн байгаа юм. За тодруулах юм бол одоо Монгол улсын алдарт бие сегментийн чойжин юугай гэж өдгөө бас одоо энэ Баянтүмэн сумандаан аж төрөн амьдран сууж ажны хурдан хөлгүүдийг ам бас одоо уяас авах хүүхдэрийнхээ хамтаар одоо тааруулж сайхан наадаж байна. За Монгол улсын алдарт бие аюушин дундуугаа гэж одоо хурдан бразрахтай хурдан ухаамраа анхны их хурд уралдаанд 9-д давхуулж байсан тэр одоо дундуугаа байна. За савааныган думар Монгол улсын алдарт бие хүрлээ Монгол улсын алдарт бие шатав за Түмэн улсынхон дунд дугур хэмээн алдарсан Монгол улсын алдарт бие сүрэн нарын одоо олон сайхан алдарт биечд бол энэ Баянтүмэн нутгаас одоо ходрон гарсан байдаг. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн замын Жамбагийн Зогтбаатар тэргүүнтэй аймгийн алдарт бие Сэнжавын өрсөлдөй сайхан одоо тэргүүнтэй за мөн одоо Сөвгөлөрчийн болор эрдэнэ нарийн бичгийн дарагтай Баянтүмэнгийн хурд хорин спорт эшлийн холбооноос сумынхан секретарын намын газартай хамтран жил бүр уламжлуулсан зохион байгуулдаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдаан инхүү хурдан хязгаарлан насны мөртөөр эхэлж за ингээд хязгаарлан насны мөртийн уралдаан шанд шилэг хурдан хөлгөөд гарааны зурхаар хөдөж байгаа дурган мөчийг үзэгчтэй харж байна. За хоёр single наадмын зохион байгуулах комиссийн бол одоо стандарт өрөөнүүдийг шүтлээд за эрдэнэ Монголоор нь одоо сайхан ялгаад инхүү одоо гарааны зурхаараа гаргаж байгааг үзэгчтэй харж байгаа. За энэ өдөр бол одоо Дорнод аймгийн ихэнх сумдаас гадна Сүхбаатар аймгаас одоо уяачид хурдан хурд төлөвмөртөөгөө хүрэлцэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурдан хязгаарлан насны мөртийн уралдаанд газар газраас цугларсан 33 хурдан үрээ одоо бүртгүүлээд морлоо. Соёл насны мөртийн уралдаан шүү
үзэгчтэй. Энэ өдөр бол одоо соёлын хязгаарлалт насны мөрдийн уралдаан бол одоо зохион байгуулагдаж байгаа. Өнгөрсөн жил одоо шүтлэн дагны уралдаанаар зохион байгуулагдаж байлаа. За энэ хамгийн нааталтны яваалгаа гөхөлтийн одоо сайхан хул ураа бол одоо Дорнод аймгийн цагаан овоо сумаас ирсэн Баярмаагийн матрын одоо хурдан хул ураа байна. За энэ хурдан хул ураа бол одоо Баянтүмэн цагаан овоо сумын бэрзэнгэт наатан аймгийн дээр дурлаа шүтлэн ураа цагаан овоо сум үүсгэн байгуулагдсан 90 жилийн ам бэрзэнгэт наатан бол одоо ам хөзөн дурлаж байсан ийм одоо хурдан ураа эдэн хоногийн өмнө Дорнод аймгийн булган суманд дайрагчаа давхарыгаар хийж дурлаж байгаа ийм одоо хурдан ураа байна. За ер нь одоо эдэн дотор бол сүүлийн үед аймгийн сум орногтаа тогтмол дөрүүлж харагдж байгаа ийм олон хурдан ураанууд одоо хүрэлцэн ирсэн байгаа. За Монгол улсын алдарт бие цэгмэдийн чойжин жуугаа бол одоо ам цагаан хул ураа одоо мартуулж харагдаж байлаа. Өнгөрсөн жил одоо сумынхан бэлсэнгэл наатан одоо ам хөдөлгөөн дурдлаар аймгийнхаа наатан 7 турталж явсан хурдан ам цагаан хул ураан одоо мартсан байгаа. За өнгөрсөн жил одоо сумынхаа наатанд айрагдж байсан Дорнод аймгийн 3 цагаалсны яг Батхуугийн бидэр тонгороо одоо мартаж байгаа харагдж байлаа. Энэ дунд талын яваалгаа хатан үзүүшээ сайхан хээр бууруулраа бол одоо Дорнод аймгийн Эрдэнэ сумын үе Сүхбаатарын хөрөл баатарын хурдан бууруулраа одоо мартсан байгаа харагдаж байна. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд мөн спорт эрдэнэ холбооноос одоо сүүлийн 5 жил одоо цэцэрлэгөө зохион байгуулж буй Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан шамд шалгах хөлбөр гарааны зохиороо одоо хөдөлсөн байгаа. Дорнод аймгийн Баянтүмэн сумын үе Баянгийн гамцгтын хурдан бороо энэ одоо хамгийн наадалт нь одоо мартсан байгаа харагдаж байна. За энэ хурдан бороо бол одоо өнгөрсөн жил 2 оны нааданд одоо түрүү магнат хурдалсан. За ингээд өнөөдрийн үед ингээд нааданд алтан доолсон өргөх газар газрын хурдан янд 33 дүмэн иход дарааныхан зурхайд одоо хүрж байгаа турган мөчийг үзэгчтэй ахын харж байна. За хөрчилөө Дорнод аймгийн Баянтүмэн сумнаа жилүүр уламжлалгын зохион байгуулагддаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан соёлын насны гарааныхан зурхаагаас нэгэн зэрэгээс ахын хэрэглээ. Газар газрын хурдан янд 33 дүмэн иход энхүү хандрын дураагаараа газар өмбөрдөн Дорнод Монголын уудын мэхээр тал алтан доосон өргөж байгаа нэ. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдаан дөнгөж ирэнгүүт Дорнод аймгийн Эрдэнэ сумын яаж хүрэл баатарын хурдан хулуураа өнгөн дээрэн гараад ирсэн бол Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж мандахын зэр талцсан үрээ ам хөзөн дээр гараад ирсэн байна. Дорнод аймгийн цагаан овоо сумын яаж Баярмаагийн матрын хурдан хулуураа аймгийн урав дээр гараад ирсэн үзүүрийн хоёр урааны хамгийн надлаар нь дуулаад өнгөн дээр гарч ирлээ. За дөрөв дээр яваад байгаа ногоон цамцтай үхэтэй сайхан хар ураа бол одоо Дорнод аймгийн Эрдэнэ сумын яаж Ганбаатарын хурдан хар ураа гараад ирсэн байна. За үзүүрийн уран үрээ арийнхаа эдэн ураанаас одоо жаахан сэрэгэн болсон байгаа. Дорнод аймгийн цагаан овоо сумын яаж Баярмаагийн матрын хурдан хулуураа өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааныг хөтөлж эхэллээ. За энэ бол одоо Батрын өөрийнх нь унган адуун байм. За хэдэн хоногийн өмнө Дорнод аймгийн булган суманд дайрагчаа давхар уягаар хийж уралдаж байгаа. Дайган насны сумынхаа наадмын аймгийн дээр дурлаа шүтлэн үрээ сумынхаа 90 жилийн үед ам хөзөн дурталж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж мандахын адарган зээ талцсан үрээ ам хөзөн дээр гараад ирсэн бол наадлаар нь одоо засмал дэвтэй сайхан зэр төрөө одоо гараад ирсэн уршилдаа. За энэ зэр төрөө бол одоо Дорнод аймгийн халах гол сумын юугуул Дорнод аймгийн Баянтүмэн сумын яриад зандан болон хэрийн жилоогийн хурдан зэр дээр гараад ирсэн уршилдаа. Ард тал дээр нь одоо гөхөлтэй сайхан хонгор үрээ гараад ирсэн уршилдаа. Энэ бол одоо Дорнод аймгийн 3 цагаал сумын яаж Батхуугийн бидэр тонгор үрээ гарч ирсэн байна. За өнгөрсөн жил одоо сумынхаа нааданд аймгийн 3 турдаж ирсэн ийм одоо хурдан үрээ Дорнод аймгийн 3 цагаал сумаас өнөөдрийн наадмыг одоо зорж ирсэн байна. За ам хөзөн дээр яваад байгаа сайхан голгор дуухан дээр бол одоо Дорнод аймгийн халах гол сумын аймгийн алдарт бие зандан болыг хөлийн жолоогийн хурдан дээр дурэ. За зандан болов яаж түүний хүү хөлийн хүү нарыг бол одоо алдар цагаал тулаар азаргаар нь бол одоо үзэгчтэй авах амтхгүй сайн мэднэ. Ардын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан морин ширэг үрээнэг гараад ирсэн уршилдаа Дорнод аймгийн чулуу ороод сумын мөнгөтийн хурдан ширэг үрээ байна. Энэ наадлаар нь одоо сайхан халиун үрээ гараад ирсэн Дорнод аймгийн Баянтүмэн сумын чулуу хүүгийн хурдан халиун үрээ мөн одоо гарч ирсэн уршилдаа. За Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж Баянгийн гамцгтын хурдан морин бороо осотоо гараад ирсэн энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь яваад харагдаж байна. Цаадалд нь одоо синхрон зон өмнөдөө улаан хувцастай үхэтэй сайхан саар дүрээ гараад ирсэн Дорнод аймгийн Эрдэнэ сумын Гамбирийн хурдан саар дүрээ байна. Ахиад ард талаас одоо сайхан азрагын шарах халдсан үрээ орж ирлээ. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж мандахын хурдан халдсан үрээ ороод ирсэн бол нөмөрхтэй үхэтэй ам цагаан хулуураа арханаас гарч ирээд одоо ширүүхэн өлтэй уршилдаа. За тэр бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын Монгол улсын алдарт яаж цэгмэдийн чойжин живийн хурдан ам цагаан хурдан хулуураа орж ирлээ. За хулуураа бол одоо хязгаарлалт наснда өнгөрсөн жил сумын нааданд ам хөзөн дурдлаар аймгийнхан бэр зингэл нааданд айрыг ярахнаар додоод ордолсон ийм одоо хурдан үрээ байгаа. Цэнхэр хувцастай хүүхэдтэй хулуураа хамгийн алдарт нь усудаа гараад ирсэн уршилдаа. Дорнод аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Дэмчгийн Батцуурийн хурдан хулуураа байна. Дундалд нь одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж бэлэг төгөлдрийн хурдан хээр алаг үрээ усудаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо ягаан зэжнэтэй сайхан зэр талцсан үрээ нэг одоо гарч ирсэн бол за нөмөрхтэй хүүхэдтэй сайхан хулуураа энэ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумаас төрөн гарсан Монгол улсын 6 алдарт байжийн
нэгэн болох цэгмэдийн жойжинжгүй хурдан хуулаарай. За хатган сахиустай махир дуухан сайхан саарлаарай. Хамгийн саадлаар нь уршилдаад Дорнод аймгийн хөлбөмбөгийн бүрсмийн бархсан хурдан саарлаарай байна. За энэ наадлаар нь яваадгаа улаан утастай үхэдтэй сайхан засмал үлтэй хайлан үрээ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын чулуу хүүгийн хурдан хуулаарай байгаамаа үзэгчтэй. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаш вайнын амталтын хурдан мураарай гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил одоо шар хотгийн овооны нааданд одоо дөрүүлээд 5 уулын нааданд мөн одоо 4 магнад дурдсан ийм хурдан үрээ байгаа. За хамгийн заадлаар нь сайхан хээр халдсан үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр хээр халдсан үрээ бол одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэг Дорнод аймгийн хөлбөмбөр гэж одоо бүртгэгдсэн уралдаан хүүхэд нь одоо ариун эрдэнэ гэдэг хүүхэд байна л да. Улаан хөмөдтэй хүүхэдтэй сайхан хээр үрээ гараад ирсэн Дорнод аймгийн Матад сумын уяаш ташруу мөнгөлөлтийн үжирдүүлж байгаа Матад сумын Донд өдөржин зөвчрөлийн хурдан хээр үрээ сая харагдаад өнгөрлөө. За зандан болын хилийн жилүүгийн хурдан зэрдрэ гарсан цагаас эхэл сайхан дархин дурлдаад байгаа бол өнөөдрийн одоо хурдан соёлын төсний нэртийн уралдааны өнгөн дээр Дорнод аймгийн цагаан уусам уяаш Баянтүмэн Батрын хурдан хулуурын одоо сайхан гарч ирээ хөтөлсөө. Монгол эмээлтэй үгэдтэй сайхан хулуурын бол тун дөргөнхөн хөлтэй байгаа үрээ байна. За ер нь одоо дүүрэн сайхан хоолтой мордсон байгаа арслан дуухан жиштэй энэ хурдан хулуураа Дорнод аймгийн цагаан уусмын Баянтүмэн Батр гэдэг залуугийн хурдан хулуураа. За өөрийнх нь одоо онгон үрээ байгаа. Энэ сумынхаа 90 жилийн шүтлэн үрээ хамаа үзэн дуртасан дааган намбас сумандан харагдаж байсан. За Дорнод аймгийн халдвал сумын аймгийн алдарт яаж зандан балын хилийн жилүүгийн хурдан дээр хамаа үзэн дээр гараад ирсэн байгаа. За Дорнод аймгийн 3 цагаан сумын Батхүүгийн метр тонгор үрээ аймгийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. Дорнод аймгийн чулуу ороо сумын мөнгөтийн хурдан шарг үрээ аймгийн 4 дээр. За цаа талд нь яваадгаа засмал дэлтэй гөхөлтэй сайхан цагаан хэлэн үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын уяач мөнгө чиргалын бадам мөчрийн хурдан саарл хэлэн үрээ байна. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж мөнгө чиргалын бадам мөчрийн хурдан саарл үрээ одоо аймгийн 5 дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгч та харж байгаа. За өнгөний 2 үрээ бол одоо арийнхаа 3 үрээнээс жаахан сэрэгэн болсон аман хүзүүн дээр үе одоо хийн дээр яваадгаа зэрдрэ Дорнод аймгийн халахгүй сумын уул зандан болын хилийн жилүүгийн хурдан зэр дээр одоо гараад ирсэн байгаа. Ард дээр нь 3 сайхан мөрөн үрээ уршлаад байгаа. 3 үрээнийх нь одоо хөнгөн дээр хушуулдаад байгаа сайхан том хүүхэдтэй шарг үрээ бол Дорнод аймгийн чулуу хороо сумын уяач мөнгөтийн хурдан шарг үрээ байгаа юм шиг үзэгчтэй. За ингээд Дорнод аймгийн хөлбөмбөр сум, за Дорнод аймгийн Баянтүмэн сумнан зохион байгуулагдаж буй Баянтүмэнгийн хурдан спорт уяачны холбооны нэрнжидэнхүү баяр цэнгэл наадмын хурдан соёлын уралдааны үзүүрийн 5 үрээ арийнхаа үрээнүүдээс одоо жаахан сэрэгэн болсон байгаа. За энэ 4 үрээнийх нь хөнгөн дээр Дорнод аймгийн халахгүй сумын аймгийн алдарт яаж зандан бол гэж одоо алдар цагаал тулазрагны эзэн. За түүний хөв одоо чулуун хүүгийн хилийн хүүгийн хурдан дээр бол ам хүзүүн дээр нь гараад ирсэн энэ хэдэн гүрэнийхээ өнгөн дээр сайхан уршлаад байгаа. Хамгийн талд нь яваадгаа хонгороо бол өнгөрсөн жил одоо Дорнод аймгийн 3 цагаал сумын бэр зингэлт наатан аяр гэдэж байсан юм одоо хурдан үрээ байгаа. 3 цаглын Батхүүгийн хурдан бид нар тонгороо юм байгаа юм. За мөнгөтийн хурдан шарг үрээ бол одоо Дорнод аймгийн чулуу орооцсомоос одоо ирсэн байна. Хамгийн залдад нь яваадгаа саарл үрээ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж мөнгө цэрэлийн бадам мөчрийн хурдан саарл үрээ. За арын үрээнүүдийг одоо үзэгч та охиндээ сайхан харуулж эхлэхэд вайнын амталтын хурдан мураарай. За аймгийн алдарт яаж мандхийн хурдан халдсан үрээ хоёр орж ирсэн. Монгол улсын алдарт яаж чойдны юугаа хурдан амцгаа хуулаарай. Мөн одоо ороод ирсэн уршиж байгаа харагдаа. Хэрлэн сумын уяаж гамбэрийн хурдан саарл үрээ. За ард тал дээр нь одоо Баянтүмэнгийн чулуу хүүгийн хурдан халин үрээ орж ирсэн уршиж байгаа болтой байна. За хээр алдаг үрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын уяаж бэлэг төвлөрийн хурдан хээр алдаг үрээ мөн ороод ирсэн уршиж байгаа. За энэ 3 үрээний хамгийн заалалт нь одоо зандан болын хилийн хүүгийн хурдан зэр дөрөөс одоо орж ирсэн болтой уршиж байгаа харагдлаа. За энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь хуулуурай гараад ирсэн Дорнод аймгийн 3 цагаан сумын од 2-ийн хурдан хуулуурай байна. За мөн одоо ногоон томтой үхэтэй сайхан хар ураа морь дэлгэнгүүд нэлээд дээгүүр гарч иж ирсэн Дорнод аймгийн Хэрлэн сумын Ганбаатарын хурдан хар ураа юм байгаа юм. За цаатлаас нь одоо сайхан хүрэн үрээ ороод ирсэн Дорнод аймгийн Хэрлэн сумын Ган нөмрийн хурдан хүрэн үрээ одоо энэ хэдэн үрээний өнгөн дээр гарч ирсэн уршилж байгаа сая одоо харагдлаа. Тод улаан ширхттэй үхэтэй сайхан зэр дөрөө бол одоо Дорнод аймгийн халах голын үе занмлын хилийн жилүүгийн хурдан зэр дөрөө одоо гараад ирсэн байгаа. Ахиад нэг зэр дөрөө нь одоо үзүүлдүүхэн сайхан тархин дурлаад байгааг үзэгчтэй охин харсан. Цэнхэр хоттой үхэтэй засмал дэлтэй сайхан хуулуурын бас одоо уршлаад байгаа. Хэрлэн сумын аймгийн алдарт бие Дэмчгийн Батцуурийн хурдан хуулуурай. Дунд талд нь яваад байгаа сайхан хээр алаг үрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж бэлэг төгөлдрийн хурдан хээр алаг үрээ гараад ирсэн. Өнгөн дээр нь одоо сайхан хээр буур үрээ гарч ирлээ. Дорнод аймгийн Хэрлэн сумын үе Сүхбаатарын хөрөл баатарын хурдан буур үрээ бол одоо Сүхбаатарын аймгийн Асгад сумын Бямживын онгон одоо байгаа. За буур үрээ өнөөдрийн нааданд одоо нэлээ хойхон талаас гараад ирсэн. Дөршиж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. Дорнод аймгийн Баянтүмэн сумын чулуу хүүгийн хурдан халуун үрээ цаа талд нь Дорнод аймгийн Хэрлэн сумын Гамбэрийн хурдан саарл үрээ гараад ирсэн. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан хээр үрээ нэг гарч ирсэн байна. Дорнод аймгийн Матад сумын байж ташрын мөнгөлөлтийн үжирлүүлж ба Донд уржин зөвчрөлийн хурдан хээр үрээ байна. За ташрын мөнгөлөлт гэдэг залуу бол одоо 16 оны одоо Дорнод аймгийнхаа бэрцэнгэл нааданд унган шүтлэн хар үрээгийн одоо түрүү мөнгөнд хурдлуулж ирсэн юм залуухан сайхан үе яж юм бай. Тэгээд за энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр цэнхэр зоон нэмнэтэй одон сартай сайхан саарл үрээ бол одоо урьшлаад байгаа. Дорнод аймгийн Хэрлэн сумын Гамбэрийн хурдан саарл үрээ. За ард тал дээр нь яваад байгаа халуун үрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын чулуу хүүгийн хурдан халуун үрээ гарч ирсэн байгаа.
За араас бол одоо хээр уурдураа нэлээд ширүүхэн өтөө урьдаад байгаа да. Сайхан уртлаг дуухан давлантай, хууран дуухан толгойтой. За яргай дуухан мангтай хөнгөн сүнсгэн эсний буурдураа өнөөдрийн наадад их л одоо хойноос дууллаа. За нэлээд одоо томхон хөөхөд унтсан байгаа харагдаж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн асгал сумын хэмжээ ханган одоо Дорнод аймгийн Хэлбэн сумын байж Сүхбаатарын хөрөл баатны хурдан хээр уурдураа байгаа. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт байж Мандлын хурдан хонгор халдсан үрээ энэ хоёр үрээний ард талд нь урьдаад байгаа. За өнгөн дээр нь яваад ба сайхан халдсан үрээ бол одоо бүртгэл дээр бүртгэдэг байгаа. Уралдаан хүүхдийн нэр бол одоо ариун эрдэнэ гэж байгаа. За ариун эрдэнэ хүүгийн онсон хурдан халдсан үрээ бол одоо энэ хоёр үрээний өнгөн дээр гараад ирсэн урьдчилж байгаа. За Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт байж Мандах бол одоо хоёр халдсан үрээ мартуулсан. Нэг халдсан үрээ нь одоо морь дэргэнгүүд өнгөлөө гарч байсан. За нөгөө нэг шарга халдсан үрээ нь энэ гараад ирсэн урьдчилж байгаа. За түүний хүү одоо Баярмагнаа гэдэг хүний нэр дээр одоо мартсан байгаа. За одоо өөртөө үзүүрийн хөрөнүүдийг үзэгчтэй охиндоо сайхан харуулнаа. За цагаан өмрөгтэй үхэтэй хатган секундтэй сайхан саар дүрээ бол одоо энэ гарсан цагаасаа бас одоо нэлээдээ өрхөн уралдаад байгаа Дорнод аймгийн хөлөн бүрсмээ бархсан хурдан саар дүрээ энэ уран үрээний өнгөн дээр яваад ба сайхан сумтайхан морин цагаан бор үрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж вайнын ганцвтын хурдан бор үрээ цаа талд нь Дорнод аймгийн Баянтүмэн сумын Монгол улсын алдарт үе цэгмэдийн жоожин жүгийн хурдан амцгаан хол үрээ гараад ирсэн өөрийнх нь унган одоо өнгөрсөн жил хязаалан наснда яг энэ дуун дээр одоо Баянтүмэн сумынхаа баярын наатанд ам хөлөнд дурдлаад аймгийнхаа наатанд ахиж одоо давхар уягаар долоо дурдж байсан ийм одоо хурдан үрээ байгаа юм үзэгчтэй. За ингээ 3 мөрөн сайхан үрээ одоо үзүүрийн тасарсан там үрээний ард талдаар гараад ирсэн урьдчилж байгаа да. За ам цагаан хол үрээ бол одоо замын одоо үе одоо зангир дарлаад байдаг хурдан үрээ байгаа харагдаж байна. За морины хүүхдийн нөмрөг дэрвэж Монгол наадны хиймэр сэргэн гэдэг шиг ам цагаан хол үрээ бол өнөөдрийн нааданд нэлээд бас одоо төр зурагдах байгаа. За энэ хоёр үрээний наад талд нь яваад сайхан хонгороо Дорнод аймгийн 3 цагаан сумын байж Батхүүгийн бид нар тонгороо өнгөрсөн жил сумынхаа нааданд айргийн 3 тулталж байсан үрээ байгаа юм. Цаа талд нь яваад шарга үрээ бол одоо Дорнод аймгийн чулуу ороод сумын байж мөнгө көтийн хурдан шарга үрээ гарч ирсэн. За мөнгө көтийн хурдан шарга үрээ бас л одоо сайхан сумтайхан үрээ байна. Наад талд нь яваад Дорнод аймгийн 3 цагаан сумын байж Батхүүгийн хурдан бид нар тонгор үрээ бол бас л одоо сайхан нам малтан толгойтой юм үрээ байгаа харагдаж байна. За ингээ Дорнод аймгийн Баянтүмэн сумын үе аач мөнгө чөрлөлийн Батмөчрийн хурдан саар үрээ Дорнод аймгийн Баянтүмэн сумын 2 дугаар үеийн харьяат аймгийн алдарт бие Зандан балын үе хэлийн жолоогийн хурдан зээр дүрээ хоёр дэлгэснээр харагдаж байна. За Зандан балын хэлийн жолоогийн хурдан зээр дүрээ нэлээд одоо гол сайтай байгаа ийм одоо үрээ баг шиг байна. За уяа хөлийн одоо жаахан дулмаг дутуухан байгаа гэрч тооцох юм бол одоо өнөөдрийн наадын зээр дүрээ бас л одоо сайхан дархин дурлаад байгаа үрээ шиг байх юм. За цаа талд нь бол одоо сайхан саар дүрээ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж Баянтүмэн хурдан саар дүрээ. За өнгөний одоо хол ураан дээр зайны хувьд бол одоо жаахан ойрцсон арын хоёр байна одоо холбож очиод өнгөнийхөө хол ураан дээр залгах юм болоо да. За ямар ч хөнгөн дээр нь бол одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын одоо аймгийн алдарт яаж Дорнод аймгийн цагаан уусмын байж Баярмагнаа Батрын хурдан хол урээ бол одоо зэрэгхэн гараа ицсэн байгаа. Дорнод аймгийн халдвар сумын аймгийн алдарт бие Зандан балын үе хэлийн жолоогийн одоо хурдан дээр дээр ам хөдөн дээр уршилж байгаа. Гарсан цагаасаа ихэд сайхандаа сайхан дархин дурлаа. Голын бэр их одоо сайхантай уртлаг дуухан давлантай энэ зэвэр дээр бас л одоо хурдан үрээ байна. За түүний хад тал дээр бол одоо сайхан загал саар дүрээ урьдчилаад байгаа. Энэ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж мөнх чиргэлийн Батмөчрийн хурдан саар дүрээ. Ингээд Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрмжид уралдааны хурдан соёлынгийн уралдаан гарааны хамзурхаагаас эргээ газрын талыг бол одоо нэгэн өнгөрсөн байгаа. За үнэхээр бас одоо хүлэг мөрөн уралдаж баймаар энэ сайхан хөндийгөөр Дорнод Монголын уудам ихээр талд тэнцсэн алтан дүрээд ажны хөлгүүд нь одоо алтан доосон тэнгэр дөргөж уралддаг ийм одоо сайхан алтан дэвжээ. За энэ сайхан алтан дэвжээн дээр Хиймрийн хурд 2018 Дорнод аймгийн Баянтүмэн сумын мөрөн спорт уяжтын холбооноос зохион байгуулдаг энэхүү хоёр цэнгэл наадам 5 дахь жилдээ амжилттай сайхан зохион байгуулагдаж Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан соёлын нэмэртийн уралдааны өнгөн дээр Дорнод аймгийн цагаан уусмын Баярмагнаа Батрын хурдан хуулурээ одоо хөтөлсөн хэвээрээ. За ард дээр нь одоо хоёр үрээ яг хэвээр яваад байгаа цаадлаар нь мөнх чиргэлийн Батмөчрийн хурдан саар дүрээ ам хөдлөрөө шаргасан байна. Зандан балын хэлийн жолоогийн хурдан зээр дүрээ. За бас л одоо нэг ханармаар болж ирээд одоо буцад дайраад байгаа. За хурдан үрээ байна. За өнгөний хол ураан дээр ч одоо ерөн залгах юм болоо да. За Монгол улсын алдарт чойжин жүгийн хурдан хам цагаан хол ураа араад одоо орж ирж байгаа харагдж байна. Хээр уур дүрээ бас одоо ороод ирлээ. Хүрл баатарын хурдан буур дүрээ хойноос тулаад өссөн үзүүрийн 10 үрээ нэлээд одоо давхан ширгсэн болтой байна. За анхаад одоо 10-аар яваад гураа энэ уран үрээний дунд талд нь одоо сайхан хүрэн үрээ орж ирлээ. Дорнод аймгийн Хэрлэн сумын байж хам нөмрийн хурдан хүрэн үрээ байна. Хамгийн цаад талд нь яваад байгаа халиун үрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын байж чулуу хүүгийн хурдан халиун үрээ. За наад талд нь нөгөө бүртгэл дээр бүртгэдэггүй хөлөн бүрийн хурдан халдсан үрээ гарч ирсэн. Хөлөн бүр гэж үчээд одоо дарчихсан байлаа. Уралдаан жүгэд ариун эрдний унсан одоо хурдан халдсан үрээ бол одоо нэг 10-ийн бүрэн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. За тоос шороо багтайхан үнэхээр бас одоо сайхан наадам зохион байгуулагч байна. Дорнод Монголын уудам ихээр өнөө жил одоо
газрын гарц зуншлаг жаахан одоо дөлмөг дуухан байгаа бол одоо хаврын тэргүүн сард бол одоо хайлмагдсан сайхан цастай халиурсан ширгаал өвстэй байсан зуны ихэнх сардан бол одоо жаахан анмал дуухан байгаа юм байна. За ингээд одоо энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр сайхан азрагхан хөрөнгө үрээ гараад ирсэн Дорнод аймгийн хэрлэн сумын ган төмрийн хурдан хөрөнгө үрээ байгаа юм. За Дорнод аймгийн чулуу ороод сумын мөнгөтийн хурдан шарга үрээ гараад ирсэн бол цаадлаар нөгөө саард үрээ орчлох нэ. Дорнод аймгийн хөлбөмбөр бүрсмийг яаж бархсан хурдан саард үрээ. За Дорнод аймгийн хөлбөмбөр бүрсэн бас одоо олон сая ихэнсний нэмэр төрөн гарсан 20 дугаар зуун гарсан 21 дугаар зуун гарсаар Монгол төрийн хөл зингэл наатан 4 жил дараалан одоо яригдсан Монгол улсын тудманлаа байж бандайхан үеийн хурдан мормор байна. 15 оны улсын хөл зингэл наатан аймгийн тав дурдлсан Баянтүмэн аймгийн уяаж алтан гэрлийн Батбатын хурдан саарал дэргүүтээ олон сая ихэнсний нэмэр хөлбөмбөр нутгаас одоо төрөн гарсан байдаг. За Дорнод аймгийн 3 цагаал сумын Батхүүгийн бид нар тонгороо өнгөн дээр нь Дорнод аймгийн Баянтүмэн сумын байж Вайнин ганцвтын хурдан бороо гараад ирсэн. За Баянтүмэнчүүд аргагүй одоо хурд цайтай уяачд цайтай ийм одоо сайхан нутаг байгаа. За Монгол улсын алдарт үе цэгмэдийн жойжин жив хурдан хамцгаа хуулурэ. За зээрэн дүүхэн шилтэй, биерэн дүүхэн шилтэй энэ одоо хурдан хуулурэ. Замын дундаа үе одоо зангир тарлаад байдаг хурдан үрээ байгаа харагдж байна. За өнгөний хээр буурдурэж аргагүй одоо ихэнсний мөрний хийцтэй ийм одоо үрээ байна. За 2007 онд одоо Завхан ангийн 90 сумын зохион байгуулагдсан Нагаранзын халдсан мөрний нэрмжид уралдаанд одоо төрүүлээ давхар үеэгээр говшингийн нэмшиг наатанд аман хүзүүнд хурдалж байсан ононгон одоо хурдан буурдмартай дахил хийцээр тунд өстэй хүн ийм одоо үрээ байгаа харагдж байна. За ингээд хатангар 9 долгоотой яргаа дуухан махта хурдан буурдураа хоохноос гарч ирж яваад хоёр чих хатгаж яваад л одоо урьшлаад байгаа да. Өнөөдрийн наатанд буурдурын бол одоо тун дөрвөн хүн байгаа үрээ байна. За ер нь одоо наран цагийн зуны одоо уртхан уяндан бол газрын талыг нэлээд өнгөрөө чэйшэнд гарч ирэхэд бас одоо араас туулаад ороод ирээд үзүүр дээр уралдаж явахыг одоо тун байг гэхэргүй ийм одоо сайхан үрээ байгаа харагдаж байна. За ер нь одоо сая их насны брэнд 3 урт гэж юм одоо байд юм гэлээ да. Энэ буурдурын аргагүй бас одоо тавилан сайтай үзүүр сайтай ийм одоо үрээ байгаа харагдаж байна. За ингээд зандан малын хэлийн жилоогийн хурдан зайдраа аман хөдөн дээр хэвээр яваад гоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж мөнчрөлийн батан бочрын хурдан халиун саарал дээр аймгийн 3 дээр одоо хэвээр ямаа. За хурдан соёлын насны мөрдийн уралдаан бол одоо гарааныхаа 6 газрыг газрын жийлэнд бол одоо нэгэнд гарсан байгаа. За морд бол одоо нилээхэн зовцсон байгаа. Ам хүзүү хайргийн 3 дээр яваад хоёр үрэг одоо үзэгчтэй охинд харуулж байна. За Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооноос энэхүү уралдааныг бол одоо 5 дахь жилдээ энэхүү амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөнд ойр Дорнод аймгийн цагаан овоосмын үеж Баярмагийн Баттурын хурдан хуулурын бол одоо хөтөлсөн аваарэ. За зайн ч бас одоо холдсон болтой юм аа. За нөгөө чойжин жуга хурдан амцгаа хуулураа ахаад л тарлаад одоо ам үзүүр орж ирж харагдаж байна. Хойноос одоо хээр буурдураа дуулаад дөрөв рүү орж ирсэн байна. Зандан малын хэлийн жилоогийн хурдан зэрлдүрэний зөв талаар нь дуулаад ороод ирсэн хурдан хээр буурдураа бол Сүхбаатарын ангин асгат сумын Бямжгийн өнгөн одоо Дорнод аймгийн хэрлэн сумын Сүхбаатарын хөрөл баатарын хурдан хээр буурдураа юм байгаа юм үзэгчтэй. За зандан малын хэлийн жилоогийн хурдан зэрлдүрээ замаас одоо жаахан халарх гээд байгаа да. Жаахан одоо буруу тишээгээ ханараад байгаа. За энэ бол одоо бас уяа жаахан дутуухан байгаа үрээ алтай шиг харагдаад байгаа. За нилээнж одоо гэдэстэйхэн давсан хоол ихтэйхэн байгаа. Уяа хөлөө одоо жаахан долмогхон дутуухан байгаа болтой болоо да. Дан уяаны үрээ давхар уяан дээр нь одоо тэнцүүлэн гэсэн бодолтойгоор өнөөдрийн наатанд одоо тавьсан юм шиг байна. За ард дээр нь бол одоо сайхан халиун саар дүрээ урьшлаад байгаа. За энэ бол одоо Бадам мөчрийн хурдан саар дүрээ. За хэлийн жилоогийн хурдан зэр дүрээ замаас гараа авчих шиг болоо да. Машины араар суучих шиг болоо. За ингээ хурд баатарын хурдан буур дүрээ аймгийн 3 руу ороод ирсэн байгаа. Монгол улсын алдарт цэгмэдийн жойжин жуугаа хурдан хамцгаа хуулураа нэлээд одоо цаагуурхан хүүхдэн салгаж яваад урьшлуулад байгаа. За ингээд өнөөдрийн одоо энэ Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдааны гарсан цагаас эхэл сайхан одоо хөтөлсөн Дорнод аймгийн цагаан овоосмын яаж Баярмагийн Баттурын хурдан хуулурын одоо энэ хэлэгсний харагдаж байна. Сайхан арслан дуухан хийстэй хуулураа. За ер нь одоо голын бэр сайхантай газрын хол мөрний олон хоёр дээр нь тун зүтгүүр дүүхэн уралдаг байж мэдмээр ийм одоо үрээгээ харагдаж байна. Монгол мэлтэй үгээтэй сайхан хуулураа. За энэ бол одоо Дорнод аймгийн цагаан овоосмын одоо оногн одоо хэдэн хоногийн өмнө одоо Дорнод аймгийн булган суманд дайрагчаа давхар уяагаар өнөөдрийн наатанд ирж уралдаж байгаа. Дааган насндан одоо Дорнод аймгийн цагаан овоосмын мэр зингэл наатанд аймгийн дөрөв дурдсан шүтлэн үрээ одоо сумынхаа 90 жилийн ам бэр наатанд аман хүзүүнд дурдаж байсан ийм одоо хурдан үрээ их баг наатмуудаар бас олон дөрвөлж харагдсан. За өнөө хавар одоо Дорнод аймгийн Баянтүмэн суманд одоо Дорнод аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж за соёлын насны мөрдийн уралдаан Дорнод аймгийн цагаан овоосмоос одоо дөрөв магнаа тодорсон юм байгаа юм. За ингээ Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны соёлынгийн уралдааны өнгөн дээр мөн одоо цагаан овоогийн Баттурын хурдан хуулураа гараад ирсэн бол Дорнод аймгийн хэрлэн сумын Сүхбаатарын хөрөл баатарын хурдан буурдураа хоёр чих хатгаатай л урьшлаад байгаа да. Вайнин ганцвтын хурдан буураа аймгийн дөрөв дээр байгаа харагдаж байна. За дөрвийн буураны ард тал дээр бол одоо Бадам мөчрийн хурдан саар дээр ороод ирсэн. Ахиад наадлаар нь Дорнод аймгийн 3 цагаал сумын Батхүүгийн хурдан бидэр тунгруу орж ирсэн урьшиллаа. За хонгороо бас л одоо сайхан гарсан цагаасаа тархин нуралдаад байгаа.
За хурдны нэг тэргүүн шингэн одоо толгойн ном байдаг юм лээ. Энэ хонгороо бас л одоо сайхан том алхан толгойтой өрөө байна да. За ар дээр нь яваад мөнгөчрлийн батан мөчлийн хурдан саар дөрөө одоо 6 дээр явж байгаа үрээг одоо үзэгч та бүхэнд харуулж байгаа. За аймгийн тавтар Дорнод аймгийн 3 загалсан яаж Батхүүгийн хурдан бид нар тонгороо гараад ирсэн. За бид нар тонгороо өнөөдрийн наадамд ирнэ 20 дэргээд л одоо сайхан үзүүр дүүхэн уралдаад байгаа. Бас л хурдан байгаа өрөө байна. За саар дөрөө одоо хойдлаараа арай жоохон нэм нарийнхэн чангахан талдамар тутсан байгаа болтой өрөө байна. Гэхдээ одоо дархан сайхан уралдаад байгаа. За Баянтүмэн мөрөн уралдааны зам бол одоо ер нь хиймрийн овоогонд аваад хүүхдийн овоогонд одоо өнгөрж ирээд уруу духан тавилантай одоо гулсаж ордог ийм одоо тавилантай нутаг. За өнөөдрийн наадамд одоо хоол ухтай сэнсгэн давхилтай одоо бас айрэг чирүүхийг байх газаргүй маа. Дорнод аймгийн 3 загалсан Батхүүгийн хурдан хонгороо өнгөн дээр нь Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж Баянгийн зүгтийн хурдан бороо гараад ирсэн. За бор үрээ бол одоо их сайхан босоод ухан дөрвөн жастай алдаран сайтай ийм одоо үрээ байгаа харагдаж байна. Харийн хонгороо одоо арай онцгой толгойтой үрээ байна. Тохоо толгойтой одоо төр дордог тоншуул толгойтой одоо одоо хурдан байсан удаагүй гэж л одоо лекэн үе одоо хуучин одоо сайн үеч одоо ярьдгийн байгаа юм. За ингээд одоо хурдан хонгороо айргийн давтар гараад ирсэн. За тэр цаатлаар бол одоо Монгол улсын алдарт чойжин юугаа хурдан хонгороо бол одоо ингээд нэлээд сэрэгтэн одоо цаагур хүүхдэн авч уралдуулаад байгаа. За ингээд хиймрийн овоогон бол одоо нэгэн донгож байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Амцгаа хурдан айргийн уралдаар гараад ирсэн. За хойноос туусан Дорнод аймгийн хэрлэн сумын байж Сүхбаатарын Хөрлбаатарын хурдан бууруулрын одоо ам үзүүн дээрээ. За Дорнод аймгийн цагаан уусмын байж Баярмагийн Батрын хурдан хуулрын одоо хөтөлсөн хэвээр өршөлж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За хүүхдэнд одоо жижиг юм Монгол юм үгтэй сайхан одоо хуулрын бол гарсан цагаасаа их сайхан дархан дурлаад байгаа. За араас гарч ирсэн одоо Дорнод аймгийн хэрлэн сумын байж Сүхбаатарын Хөрлбаатарын хурдан бууруулрын ам үзүүн дээр гараад ирсэн. За гэхдээ бол одоо хуулрын арийнхаа мөрдөөс одоо зай хол байгаа. Хол одоо хэвээрээ байгаа. За гарсан цагаасаа их одоо сайхан дархан дурлалсан хүүхдэн одоо сайхан амраацсан байгаа. Өөж өхөн одоо уралдаад байгаа да. За хээр бууруулрын хойноос ирнэ 100хан одоо дөөсөр угаад за ингээд хуулрын дээр жирнэ зай бол одоо тун ойртож байгаа. За Сүхбаатарын аймгийн асгадсан даргангийн одоо 100 градусны одоо яахан аргагүй хурдтай нутгал да. За арын үрээнүүд одоо ийм хол салсан байгаа болтой байна. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж цэгмэдийн чойжин жууга амзгаа хуулрын бол одоо 3 дээр байгаа харагдлаа. За ингээд хүүхдийн овооныхон зүүн дээгүүр гарч ирсэн. Өнгөний 2 үрээний баяр бол одоо хэвээрээ байгаа даа. За хээр буурлын бол одоо Дорнод аймгийн хэрлэн сумын байж Сүхбаатарын Хөрлбаатарын хурдан буурлын юм байгаа юм. За ер нь одоо доогоороо их сайхан алт сайтай сарвгаар дуухан ийм одоо үрээ байна. За өнөөдрийн наадамд оролцож байгаа 30 хурдан соёлонгуудаас нилийн одоо хойхон талаас гарч ирээд газрын талыг өнгөрж ирээд л одоо үзүүрийн эдэн үрээтэй орж ирсэн байгаа юм. За ер нь одоо хоёр чиг мөнгөд одоо алсын салбарт хараад байгаа хээр буурлын өнөөдрийн наадамд бас л одоо хэрэг тархин зайлшгүй болсон хул үрээтэй одоо жоохон яаж жоохон уралдахыг бүгдээрээ харъя. За өнгөн дээр юм бол одоо Дорнод аймгийн цагаан уусмын яаш Баярмагийн Батрын хурдан хуулраа хөдөлсөн хэвээрээ. За Дорнод аймгийн цагаан уусмын одоо унган одоо байгаа цагаан овоо нутаг бас л одоо хурдтай сайхан нутаг л да. Монгол улсын мандаа төвдөн дайжлын Батрын одоо унган нутаг. За ингээд хээр буурлын жирнэ хүссэн үсээгөө залгаж уралдах нэ. За 3 дээр бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын Монгол улсын алдарт бай цэгмэдийн жойжин жуугийн хурдан амзгаа хуулраа гараад ирсэн. За хуулрын бол одоо ер нь тун хурдан байгаа өрөө байна. За ярилцтал хараагаад байгаа хэрнээл одоо үзүүрийн 2 урын дээр арай очиж амжихгүй байхыг бодоход үзүүрийн 2 үрээ бол одоо тун хурдан байгаа. За хул үрээ бол одоо өнөөдрийн наадамд бас л одоо хойхоноос эрчтэй ихэн орж ирээд одоо үзүүрийн эдэн үрээтэй залгасан одоо 3 дээр яваад байгаа. Биерэн зүртэй сайхан амцгаа хул үрээ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын Монгол улсын алдарт бай цэгмэдийн жойжин жуугийн хурдан хул үрээ. За арын үрээнүүдийн бараа бол одоо нэгэн таргатгаа үлсэн байна. За 3 хүн одоо уралдаж байгаа мó гэмээр эдгээдийн холсолсон байна. За буур үрээг одоо хүүхдэн жаахан хөндийнхэн залгаж аваад хул үрээн дээр одоо залгасан болтой байна. За хул үрээ бол одоо арга байхгүй хурдан үрээ. За араас одоо гарч ирсэн энэ сайхан очийг нь одоо буур үрээний хүүхэд хадгалаад одоо жаахан агшаагаад орж хэрэгтэй байгаа юм да. Одоо барайнд ороход ер нь тун зөөхөн хормолдсон байгаа. За яг одоо үзүүр дээр нь сайхан амрааж байгаад хариулах хэрэгтэй. За өнгөний хул үрээ бол одоо Дорнод аймгийн цагаан уусны Баярмагийн Батрын хурдан хул үрээ. За ер нь одоо дүүрэн сайхан оолтой мордсон тунж одоо бярлаг дуухан дагвалтай юм үрээ байгаа даа. За арын одоо буур үрээ бол их тийм одоо яргай дуухан хийцтэй. За хитангар одоо ясан толгойтой. За хурдан мөрний олон шинжийг өөртөө агуулсан ийм одоо үрээ байна. Тэр онон мандаа хурдан буурлмөр 2007 онд их хурдан байсан. Тэр буурлмөртэй одоо дагвал хийцээр их адилхан ийм мөр шиг санагдаад байх юм. За хоёр үрийг одоо хөдлөсөн. Буурлмөр аман ангайтал одоо таад зөв талаар нь одоо хөшөө өргөж харагдаж байна. За аргагүй бас үзүүр дээр юм бол одоо очтойхон торгон тарыг одоо хийж байна. За ингээд Дорнод аймгийн хэрлэн сумын Сүхбаатарын Хөрлбаатарын хурдан хэр уурлуурэ төрүүлэн ил төмөн олныг өсөж тодмогны дургамжууд өргүүлсэн бол гарсан цагаас эхэлж өнгөлж уралсан Дорнод аймгийн цагаан уусмын байж Баярмагийн Батрын хурдан хуулраа ам хүзэн дурдаллаа. За аймгийн урав Дорнод аймгийн Баянтүмэн сумын Монгол улсын алдарт байж цэгмэдийн жойжин жуугийн хурдан ам цагаан хуулраа урдаллаа. Зээрэн жилдтэй биерэн сүртэй хурдан ам цагаан хуулраа
За ер нь одоо зэрвэсгэн харахад зээрийн янзаг гэмээр хэлтмээр ийм одоо сайхан үрээ. За замын одоо үе үехэн одоо зангир тарлаад байдаг. Үнэн хурдан одоо байна. За арын хоёр үрээг одоо бүгдээрээ хамтдаа харъя. Дорнод аймгийн Баянтүмэн сумын вяж Вайнын янзагтын хурдан буруу аймгийн дөрвдөр байгаа болтой байна. Дорнод аймгийн 3 цагаас сумын вяж Батхуугийн хурдан бид нар тонгороо аймгийн навтар орж ирж байна. За ингээд өнгөрсөн жил хязгаартанда одоо Шаруудгийн овооны наадам төрүүлээ 5 уулын наадамд одоо төрүүлж ирсэн Вайнын янзагтын хурдан буруу аймгийн дөрвдөр дурлаа. Өнгөрсөн жил Дорнод аймгийн 3 цагаас сумын бэлс ингээд наадамд харагдсан. 3 цагаас сумын Батхуугийн хурдан бид нар тонгороо аймгийн давд одоо тус урдалаа. За үзүүрийн 5 үрээж одоо арийнхаа үрээнүүдээс үнэн холсолсон байх чинь вэ? За аргагүй бас одоо Дорнод утдаг хурдтай нутгалдаа ингээ хурдтай газрын одоо морид үзүүр дээр ингэж одоо хол салж явахыг бодоход үзүүрийн 5 үрээ бол одоо аргагүй хурдан байгаа үрээнүүд байна. За 6 дээр одоо сайхан халуун саар дүрээ орж ирж байгаа. Энэ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеач мөнгөчлөлийн бодон мөчний хурдан саар дүрээ. За саар дүрэж одоо үзүүрийн хэдэн үрээтэй мөн чих хурлаа да. За үзүүрлүүгэн бол одоо жаахан одоо хөлнөслөөр 6-д орж иж байгаа үзэгчтэй ахин харж байгаа. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо мөн Дорнод аймгийн хөлн бүрсмийн бархсан хурдан саар дүрээ байгаа харагдлаа. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын Жамбагийн зөвхт баатар дэргүүнтэй Цэнживийн өвчийн сайхан дэд дэргүүнтэй Баянтүмэнгийн урд манган спорт уяжны холбооноос засаг даргын хамгаалалтын газартаагаа хамтран жил урууламж болгон зохион байгуулдаг Баянтүмэнгийн урд 2018 орлооны хурдан соёлын насны мөрдийн уралдааны 6-гийн үрээ одоо орж ирлээ. За энэ бол одоо Бадам мөчний хурдан саар дүрээ. За 7-д бол одоо Дорнод аймгийн хөлн бүрсмийн бархсан хурдан саар дүрээ. 8-д Дорнод аймгийн Матад сумын Дон өдөржин зөвтөрлийн хурдан саар дүрээ. 9-д энэ хилийн жилуугийн хурдан зайрдраа ахиж иргэд замдаа ороо 9-д орсон байна. За халуун үрээ бол одоо Баянтүмэн сумын Чулуу хүүгийн хурдан халуун үрээ 10-д орчих шиг боллоо. За 11-д нөгөө бүртгүүлгүй халдсан үрээ 11-д орж ирж байгаа хэмээн. За энэ бол одоо уралдаан чөхөө ариун эрдний одоо онж уралдуулж байгаа хурдан хөнгөн халдсан үрээ инхүү 11-д одоо хурдлан орж ирлээ. За инхүү Дорнод аймгийн Баянтүмэн сумнаа сүүлийн 5 жил одоо амжилттай сайхан зохион байгуулагдж Баянтүмэнгийн урд 2018 уралдааны хурдан соёлынгийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж барайнд орлоо. Өөрийн улаан азрах манай ахын нэг улаан азрах гэдгийг тэрний төл. Тэгээ манай унган дээд охин гүүн бол бүр унган одооны дээд өгчлөлт. Энэ жил үрдээ нэг уяагаар л явчихна. Коронавироос дээр нь яаж хийсэн? Хязгаар нодлын хязгаарлалтанд 2 төрүүлсэн. Хаана яаж төрүүлсэн? 5 ууланд шаруудгийнхаа ууланд. Тэгэл уралдаа гэдэг. Дараагийн наадмыг нь хаашаа? Одоо тэгэл сум наадам зөндөл байна дөө. За баярлалаа. Наа чоолсон сум наран хүү гэдэг юм аа. Тэгээ энэ манай найзын мөрийн 3 цагаас сум яах. Удам нь харах. Удам өөрөөр унгаа одоо манай найзын. Энэ жилийн одоо идэх үе. Одоо 2 дахь үеинд сая ирээд хөөгд нь очсон хавар ирээд. Коронавироос дээр яаж хийсэн бэ? Тэгэхгүй хязгаарлалтаа 3 цагаас өмнө 3-оор орж ирсэн. Тэгээ өөр ууж байгаагүй битээ одоо. Наадмын зохион байгуулалтын талаараас. Аа сайхан байна. Морь харагцсан баяртай байна. Наваг Монгол улсад орж чойдон жив Батман гэдэг. Энэ миний унгаа одоо аав нь одоо маа чойдон жив гэдэг үний өөрийнх нь одоо энэ жилийн одоо хийх үе. энэ жилийн эхний уяа дан уяа. Урд баг коронавироос дээр нь яаж хийсэн бэ? Энэ шүтлэндээ хязгаарлалтанд аавын ам үзэл Баянтүмэнийхээ наадамд ам үзүүлсэн. Аймагт 7-оор орсон мөрөө. Надад хязгаарлалтанд За баярлалаа маа ингээ Баянтүмэн сумын уяжтай наадам сайхан болж байна. Мөрөө харагдсан баяртай байна. Тэгээ Баянтүмэнчүүд эрүүл сайн сайхан хүсэж байна. Өшөө мөрөн уяжт мөрөн хурдан байгуултгаа. За баярлалаа. За би цагаан сумын 1-р огийн Баярмаагийн Баттөр гэж. Мөрний удам өгшөл. За өөрийн унгаа адуу байна. Энэ жилийн одоо хийх үе. 2 дахь уяа сая 3 булганд оролцоод ирсэн. 3-д орсон. Урдам нь яаж хийсэн? Энэ даагандаас хойш орсон сумдаа. Даагандаа сумдаа 4-т ороод шүтлэндээ ойдоо ам үзүүлсэн. Тэгэд баг магаар орсон. Багийнхаа өдөрлөн. Наадмын зохион байгуулалтын талаараас. Зохион байгуулалт гоё болж байна уу? Сэтгэл. За их баярлж байна. Өнөөдөр бас энэ Баянтүмэн сумын уяжтын холбооны энэ сайхан уралдаанд одоо миний энэ буудаа адуу маань төрүүлж бас их сайхан баярлууллаа. Миний энэ буудаа адуу Сүхбаатар аймгийн Асгач сумын адуу. Миний одоо Баямжав гэдэг үг маань бас над бэлгэсэн адуу юм аа. Ингээд Баямжав дүүдээ бас их
баярлж байна. Өнөөдөр бас мөр маань ингэ сайхан хурдсан тул Ямбатуудаа баярлаа гэж хэлээ да энэ телевизээ. Урд мөрний одоо энэ жилийн хийх вэ? Энэ дөнгөж эхнийх нь хуралдаа. Тий. Уурнасандаа энэ яаж төвчөөс одоо? Өө энэ нодлон нэг уйж байгаа нэг айхтар яг нэг 12 дээр орсон. Асгатайхан дээр наадамд. Тий. Өө одоо тэгээд энэ аймгийнхаа наадамд л яах бах та хуралдах бах та эсвэл алтаа. За байдгийг харж болох. Тий. Тэгээ бас энэ Баянтүməнгийнхаа бас энэ маруу спорт уяжтай холбооныхондоо их баярлаа. Их сайхан наадам зохиолоо бас сайхан дэгтэй боллоо бас. Энд нь бас уяжтайхаа холбоонд бас баяр талснаа илэрхийлье. Баянтүмэн хөлбөрөгийн самын аймгийн албан туяач Дорнод таага зөвлөж За энэхүү Дорнодгийн Баянтүмэн Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооноос уламжлуулан зохион байгуулдаг энэхүү үйл цэнгэл наадмын хурдан соёлын уралдаан түрүү жаргалтын хурдан хөдөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За түрүү мөнгөний дурдсан Дорнодгийн эрдэнэ сүмийн уяж Сүхбаатарын хөрөл баатарын хурдан хэр буурдур байна. Дорнодгийн халах гол сумын угууд Баянтүмэн сүмийн 2 дугаар үгийн аймгийн алдар туяа Зандан болгой бол одоо өөрийн унган хурдан удмын хонгор адуугаар одоо шагнаж урамшууллаа. За ингээд түрүү мөнгөний дурдсан хурдан буурдур аны шагналыг Дорнодгийн Баянтүмэн сүмийн мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн за Дорнодгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Жамбагийн Зөвхбаатар гардуулан өгж баяр хүргэж байна. За халуун буурдураж аргагүй өнөөдрийн наадмд одоо хурдан байлаа. Хоогноос гарч ирээд нэгтгэн нуулаа. За үзүүлдэр юм бол одоо тарал төрүүлснийг үзэгчтэй ахин гарсан. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын Ямж үеийн онгон адуу Дорнодгийн эрдэнэ сүмийн Сүхбаатарын хөрөл баатарын хурдан буурдураа. За ам үзүүнд бол одоо Дорнодгийн цагаан уусны байж Баярмаагийн Баттарын хурдан хулуурын одоо хурдалсан. За 2006 оны аймгийнхан мэр зэнгэл наадмд хурдан сар лазаргаан соёлын нэстэнд хамаг үзүүнд урдуулж байсан аймгийн алдар туяаж Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооны дэвтрэгүүн Цэнживийн үлзий сайхан удаа гардуулан өгж баяр хүргэж байна. Баярмаагийн Баттарын хурдан хулуураа гарсан цагаас их дархин дурлцаар байгаа хамаг үзүүнд урдууллаа. За аймгийн урд одоо Дорнодгийн Баянтүмэн сүмийн Монгол улсын алдар туяа цэгмэдийн жойжин жуугаан хамцагаа хурдан хулуураа урдууллаа. Айргийн дөрөв Дорнодгийн Баянтүмэн сүмийн Вайнын амцгийн хурдан бороо хурдаллаа. За айргийн давд одоо Дорнодгийн 3 загал сүмийн уяаж Батхүүгийн хурдан битэр тонгороо тус урдалж уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олноон байсгалаа. За ингээд түрүү жаргагдсан хурдан соёлонгуудын шагналыг Дорнодгийн Баянтүмэн сүмийн Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн болоод дэд тэргүүн нарийн бичгийн дарга тэргүүлэгч шүүд нь гардуулан өгж баяр хүргэж байна. Тав дурсан хурдан хонгорооны байшингалыг Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Тэвд уржийн болор эрдэнэ одоо гардуулан өгж баяр хүргэлээ. За энэхүү одоо Дорнодгийн Баянтүмэн сүмнаа жил бүр уламжлалын зохион байгуулагддаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан соёлын төсний мөрдийн уралдаан түрүү жаргагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ.
Түмний энтертаймент үзүүлж байна. Талын цэцэгсээс таны ярьсан Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаанууд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утагумб, Тайланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Эртэд ирэхдээ нэг шүүрэн толгойтой нөхөр гүйж байгаагүй л. Одоо тэгээд ямар толгойтой болсон? Одоо юу? Алив. Одоо яг өрөөс нь төмсөх шиг толгойтой нөхөр. Тэд зорилгын хон төлөө секунд бүрийг алдалгүй хөдөлмөрлөдөг. Тэвчээр хурд хүч, шаргуу бэлтгэлийн үр дүн, тулааны хөнгөл урах хэрхэн үжид харагдах болно. 29 дахь удаагийн Улаанбаатар кап олон улсын боксийн тэмцээн 19 орны ширэн бэлэдэн тим гал гарсан дулаан асаа цэргийн дэлжээнд хөгжөөн дэмжигчдийн үргэн дунд 2018 оны 100 дугаар сарын 20-оос 24-ний өдрүүдэд Улаанбаатар кап 2018. Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Их удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан Хоёр солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоот амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллагаж хуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Одооноос эхлээд танаа ариун цэврийн өрөө гаднаа биш дотроо байл. Дээрээс нь танаа ханнаас халуун хүүд ус гарчих болохоор ус халах ямар ч шаардлага. Танаа байшинг чи пэшин биш пар халаан. Баргад хаус. За ингэ болоо. Төлөв тооцоо яах вэ? Чи хаамаг ямар ч урьдчилгаа төлбөргүйгээр 4 жилийн хугацаатай. Ногоон зээл баггүй юу? Гэхдээ ийм юм гэж бас сайн юу? Нөгөө хүүхд юм амартай явж. Чи мобайл бүтэн жил интернет ашиглах их бэлгэлсэн байхгүй юу да? Айл бүхэнд ая духыг бэлгэлэн Атмор компани. Тэргүүн Жамбагийн Зогтбаатар Тэтгэргүүн Үлцэн сайхан нарийн бичгийн дарга Болор Эрдэнэ тэргүүлэгч Отгонбаатар их баяр Эрдэнэ нарыг хүндэтгэлийн байцнаа өрн залж байна.
алдарт уяач, уралдаан чухтууд, Баянтүмэнчүүд та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргье. Баянтүмэнгийн хурд уяачдын холбооны нэрмжт уралдаан 2014 оноос тасралтгүй хийгсээр энэ жил даруй 5 жилийн турийг үзэж байна. Энэхүү одоо уралдааны зохион байгуулахад тухайн одоо уяачдын холбооны тэргүүн, дэд тэргүүн, тэргүүлэгч нар эд төсөлтөй хийж байгааг хэлэхэд энд таатай байна. Өнөөдрийн уралдаанд маань газраас исэн олон сайхан шанс туурдаг үлгүүд уралдаж байна. Уралдааны замд өнөөдөр одоо бас сайхан одоо ийм өдөр таарч уралдаан маань сайхан болж байна. За өнөөдөр бас манай уралдаан маань 4 жилээс ахуулаад бас нэг онцлогтой болж байгаа. Өнөөдөр бас Баянтүмэнгийн маань одоо бас хүлэг та бүхэн мэдж байгаа улс аймаг бүсийн наадамд одоо бас удаадараа орсон олон сайхан урдан боёмгууд байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. 17 оноос эхлэн Баянтүмэнгийн одоо буюу Дорнод адуугчдын одоо үзлэн худалдаа гэж нээлттэй зарж явагддаг болсон байгаа. Энэхүү хязгаарлан морины дараа энэхүү одоо бас нээлттэй одоо худалдаа явагдаа гэдгийг хэлэхэд энд таатай байна. За өнөөдөр бас манай хэсэг уяачдын санаачлагаар бас та бүхдийн маань мэдэх одоо хардлагаа одоорлох хиймний толгой наад дээр бас хүүхдийн овоо гэж одоо шинээр сайхан овоогоо дахиж хүүхэд уралж байгаа морд маань 9 минут одоо уралдах болтгой гэсэн сайхан ерөөл буянтайгаар энэхүү овоог нээж байгаа бас сайхан байна. Энэхүү овоог одоо бас дээх санаачлагаасан сумын засаг дарга Дунгаа цэрэн за Баянтүмэн сумын уяач цэгмдийн цэнгэл Гунгаатар гитний залуучууд бас санаачлаг хийж байгааг одоо энд хэлэхэд таатай байна. Эдгээр хүмүүстээ бас цаашдын ажил өндөр хэмжээнд хүсье өрөөё. За ингээд тусмаас бас бидрүүлээ Баянтүмэнгийн энэ сайхан тал дээр бас аймаг бүсийн чанартай наадмууд одоо энэ сайхан уралдааны замданд болж хүүхэд морд маань 9 минут сайхан уралдаг ийм сайхан зам байгаа. Тэгээ өнөөдөр бас Баянтүмэн сумаас төрөн гарсан олон алдарт уяачтай гэдгийг манайхан бүгдээрээ мэдж байгаа. Монгол улсын алдарт уяач одоо 6 төрсөн байгаа. За аймгийн алдарт уяач гэж одоо 19 алдарт уяач гэгцэгээр одоо ийм одоо уяачд бол манайх төлсөн. За одоогоор одоо тусманд амьдарч байгаа Монгол улсын алдарт уяач цэгмдийн чойдон жигүүнд одоо амьцрын одоо өнөөдрийн уралдаанд оролцож Түмний хүү бол Батмөнхийн одоо хонгор соёлын сая аймгийн 3-т хурлаа. Ингээд чойдон жигүүдээ болоод Батмөнхтөө гэрүүлэн эрүүлэх ажил сайн сайхан өгсөн өрөөё. За ингээд өнөөдрийн Баянтүмэнгийн хурд 2018 хурдан морины уралдааны нээлтийн ажлыг албан ёсоор нээснийг мэдэгдэе. Та бүхэн сайхан наадаарай. За энэхүү видеолэрдийн хоолны 17 дугаар жарны зуны тэргүүн улагч Монгол-Сарын шинэ 25-ны бэлэгдсэн өдөр Дорнод ангийн Баянтүмэн сумнаас зохион байгуулагдаж буй Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны албан ёсны нээлтийн үйлчилгаанаас эрхэм үзэгчтэй авахын төлөвлөн гарч байна. За Баянтүмэнгийн морин спорт уяачдын холбооны тэргүүн Жамбагийн Цогтбаатар бол одоо үгэж баяр зэнгэл наадмыг албан ёсоор нээсний дараагаар за Баянтүмэн сумын морин спорт уяачдын холбооны зүгээс нэр үхий уяачдад бас одоо шагнал гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй авахын гарч байна. За Баянтүмэн сумын морин спорт уяачдын холбооны тэргүүн Жамбагийн Цогтбаатар за тэд тэргүүн аймгийн алдарт Цэнживийн Үлзий сайхан за нарийн бичгийн дарга тэргүүлэгчүүд нь ийхүү бас одоо нэр үхий уяачдад за уяачдын холбооныхоо нэрмжил шагналыг бас одоо гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй авахын гарч байна. За Дорнод ангийн Баянтүмэн сум гэдэг бол яахан аргагүй бас одоо их хурдны үлгий сайхан нутгаа. Энэ нутгаас одоо Монгол улсын алдарт уяач зовтон 6 төрөн гарсан байдгийн зэрэгтэй аймгийн алдарт уяач зовтон 20 гаруй бол одоо төрөн гарсан байдгийн байгаа юм. За энэ сайхан алтан дэвжээндээр Дорнод ангийн баяр зэнгэл наадам жил өрөөс одоо уламжлуулган зохион байгуулагддаг. За ингээд аймгийнхан баяр зэнгэл наадам сумын баяр наадмын өмнө ус одоо томоохон зэрлэг уралдаануудын нэг бол одоо жил өрөө уламжлуулган зохион байгуулагддаг. Баянтүмэнгийн хурд 2018 уралдаан ийхүү албан ёсны нээлтийн үйл ажиллагаагаар үргэлжлэн үзэгчтэй өхөн төрж за энэ цаг мөчид одоо хоёрхан жигтсаараа хорвоодлохыг уяраадаг хосгүй их шиглэнт морин хурын аялгаугаар үргэлжлэн үзэгчтэй өхөн төрж байна. Хүүхдийн орчлон сэрэж хүдгийн тоосоор цэцгэс гоёо
Хүлээсэн одны сэтгэл доглоо хөгшөд бордо дуран сунгалаа гамтай бураа газраа мич гамтай гэрээ дэвхана чангарч ээлтэй Монголын хэмрээ За энэхүү Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжлын холбооноос 5 дахь жилийн амжилттай сайхан зохион байгуулж буй Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлан насны мөрөдийн уралдаанд шанд шилэг хөлгүүд гарааны зохиороо хөдөлжээ. За хязгаарлан насны мөрөдийн уралдаанд газраас улирсан 44 хурдан үрээ үрдгүүлээд өнөөдрийн хөл цэнгэл нааданд авсан доосон өргөж хөлгийн шанд шилэггаар энэхүү гараараа одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй харж байна. За эдэн дотор бол одоо өнгөрсөн жил энэ Баянтүмэнгийн хурд уралдаанд аймгийн 3 турлаа. За давхар уягаар Дорнод аймгийнхаа цэнгэл нааданд засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөрөдийн уралдааны газрын чэйжинд гартал одоо үзүүрийн уран үрээтэй тасарч уралдсан Дорнод аймгийн болгон сумын аймгийн алдарт яаж дэмжгийн Батцуурийн хурдан хээр үрээ одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. Дааган насандаа энэ Баянтүмэнгийн хурд уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт яаж мөнгөчрөлтийн отхон бэрийн хурдан зээрдрээ одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. Өнгөрсөн жилийн энэ уралдаанд 6 турдлаад за даагамнаа Дорнод аймгийн сэргэлэн сумын бэр нааданд дөрүүлээд за мөн одоо Түмэн атууныхаа бэр нааданд айрагдж байсан Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж Хэлэг өсрийн батлалтын хурдан хонгороо одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. За Дорнод аймгийн Баянтүмэн сумын мөрөн спорт уяжлын холбооны тэргүүн Жамбагийн зөвхөн хурдан хээр үрээ одоо мөрдсөн байгаа. За мөн одоо Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дарга цэвэрлэржин болор эрдний хурдан хээр үрээ одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. За гэх мэтлэн бол одоо олон хурдан үрээнүүд одоо мөрдсөн байгаа. Дорнод Монголын уудмын хээр тал зохион байгуулагдаж буй Баянтүмэнгийн хурд 2018 уралдааныг Түмний студийн уран бүтээл хамт олон түмэн олон үзэгчтэй авахндаа энэхүү 2 дахь жилдээ үзүүлж байгаа нэ. За Дорнод аймгийн Матад сумаас одоо ташуурын мөнгө хялт гэдэг залуу бас одоо хурдан хурцлог мөртөөгөө хүрэлцэн ирсэн байлаа. Түрүүнд одоо соёлынгийн уралдаан сайхан хэрвээ одоо дархин дурлалаар угаад айрыг арахнаар хурдалсан. За хязгаалангийн уралдаанд мөн одоо Дорнод өрчийн зөвчргалын хурдан хүрэн үрээгөөс одоо мөрдүүлсэн байгаа харагдлаа. За ингээ хурдан хязгаалан насны мөрдийн уралдаанд шанд шилэг хурдан хөлгөөр гарааныхаа төхөөрөмжөнд одоо гүйцэд сайхан хурж болгон мөчийг үзэгчтэй охин харж байна. За өнгөрсөн жилийн энэ уралдаанд одоо даах шилхэн уралдаж байсан. За хурж илөө хязгаалан иргэдээ үзэгчтэй Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан хязгаалан насны мөрд гарааныхаа зургаагаас дөнгөж ирэнгүүт 25 номертой мөрдсөн Дорнод аймгийн Баянтүмэн сумын 1-р угийн үеж мөнгөчийн хурдан хэрүүрээ өнгөлөө гарсан бол одоо хам хүүтэн дээр нь байгаа. Өмнөн дээр нь гарч ирсэн 109 номертой мөрдсөн цагаан хувцастай өгөхөдөө сайхан бор үрээ гараад ирсэн Баянтүмэн сумын үеж тэгшрэлын хурдан бор үрээ гарч иржээ. Айргийн урагтар тодногоо хувцастай өгөхөдөө азраган хонгор үрээ гараад ирсэн уршилдаа. Тэр бол одоо Дорнод аймгийн халах гол сумын бамдрагчийн дэлгөөний хурдан хонгор үрээ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ард тал дээр нь ахаад одоо гөхөлтэй сайхан хүрэн үрээний гараад ирсэн байгаа болтой байна. За арын хитэн үрээнүүд одоо сайхан цоогор үрээ гараад ирсэн Дорнод аймгийн эрдэнэ сумын Инкуатын хурдан цоогор үрээ мөн одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн бол тоочор хувцастай өгөхөдөө азраган хул үрээ айргийн дөрөвдөр гараад ирлээ. Улаанбаатар хотын үеж цогтоогийн хурдан хул үрээ гарч ирсэн байна. Зөв талд нь яваад улаан цамцтай өгөхөдөө сайхан хэрвээ бол 25 номертой мөрдсөн Дорнод аймгийн Баянтүмэн сумын 1-р угийн үеж Мөнхөтийн хурдан хэрвээ байгаа юм үзэгчтэй. За өнгөний 2 үрээ өнөөдрийн нааданд нарийнхаа үрээнүүдээс жаахан одоо зэрэгхэн болсон байгаа. 3-4 дээр яваад 2 үрээг одоо үзэгчтэй авахндаа сайхан харуулаад байгаа. Улаанбаатар хотын үеж цогтоогийн азраган хул үрээ айргийн дөрөвдөр гараад ирсэн уршилж байгаа. Баянтүмэн сумын 1-р угийн үеж Мөнхөтийн хурдан хэрвээ айргийн урагтаар арын хитэн үрээнийх нь өнгөн дээр цээжнээтэй сайхан хар үрээ гараад ирсэн байна. Дорнод аймгийн Матад сумын үеж мөнгө сайхны хурдан хар үрээ гарч ирсэн байна. Энэ дундад одоо гөхөлтэй сайхан халиун үрээ гараад ирсэн уршилдаа. Энэ халиун үрээ бол одоо Дорнод аймгийн эрдэнэ сумын үеж мөнхтрийн хурдан халиун үрээ байна. За мөн одоо сайхан хонгор үрээ, морин хонгор үрээ тэр хамгийн цаадлаар урьжлаад байгаа харагдаж байна. За тэр хонгор үрээ бол одоо за Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж Бямсрынгийн хурдан хонгор үрээ байна. Энэ наадлаар нь одоо сайхан хатган саквастай хээр үрээ бас одоо гараад ирсэн урьжлаж байгаа. Энэ хитэн үрээнийх нь өнгөн дээр Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж Хэлэг өсрийн батлалтын хурдан хонгор үрээ гарч ирсэн урьжлаж байна. Хэлэг өсрийн батлалтын хурдан хонгор үрээ өнгөрсөн жилийн Баянтүмэнгийн хурд уралдаанд аман хүзүүн дээр уралцаар байгаа одоо барианд ороход 6-аад баригдаж ирсэн юм одоо хурдан үрээ байгаа юм. За ингээд хөтөлж уралдаад байсан сайхан бор үрээ одоо арийнхаа эдэн үрээнд баригдлаа. Энэ бол Баянтүмэн сумын үеж тэгшрэлтийн хурдан бор үрээ. За батлалтын хурдан хонгор үрээ бол аман хүзүүн ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ сайхан одоо азраган ухаан хонгор үрээ гарсан цагаас их сайхан зуртаалаа. Энэ бол одоо Дорнод аймгийн эрдэнэ сумын үеж долгионы хурдан хонгор үрээ. Дорнод аймгийн халах гол сумын үеж бамдрагчийн эртэлгөөний хурдан хонгор үрээ одоо гараад ирсэн байгаа. Эртэлгөө үеж одоо 2 үрээ мөрдүүлсэн хонгор үрээ ямарчсан одоо ингээ өнгөн дээр гараад ирсэн халах голын долгионы хонгор үрээ. За Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан хязгаалан насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо нэлээд сайхан сэрэгтэн гарч ирээд одоо уужирсан байгааг үзэгчтэй авах харж байна.
За тун удахгүй манай зөвлөж одоо үзэгчтэй авахынд арын үрээнүүдийг харуулна. За энэ бол одоо Дорнод аймгийн халах голсон юу яаш инх төлгөөний одоо хурдан хонгороо гараад байсан мандрагчийн төлгөөний хонгор гэж одоо бүртгүүлсэн байгаа. За хацраган хонгор өнөөдрийн нааданд бас л одоо түргэнхэн байгаа байна. За арын үрээнүүдийг одоо захин харуулж ирэхэд Дорнод аймгийн Баянтүмэн сумын гэлэг өсрийн батуултын юу санчрын хурдан ухаан хонгороо ам хүзүүн дээр орж ирлээ. Ахиад одоо хуруудлынхаа гүний онгоргоод цагаан усан нэмэгтэй хуурамдлагатай сайхан зээр дүрээ орж ирлээ. Улаанбаатар хотын үеч мөнхгүйрийн одоо хурдан сартай зээр дүрээ орж ирсэн байна. Цаад талд нь Баянтүмэн сумын 1-р үгийн үеч мөнх хотын хурдан хэрүүрээ урьжлаад байгаа. За хадал дээр нэг номертэй марцсан сайхан харуулаад Дорнод аймгийн чой болсон сумын Болор хуйгийн хурдан харуулаа ороод ирсэн уршилж байгаа. Дорнод аймгийн Эрдэнэ сумын мөнхтрийн хурдан халиунгэрээ ард дээр нь залгасан байна. За ингээд тасарсан хоёр хонгорооны ард дээр яваад дөрөнгөрөө үзэгчтэй ахын хэдэ харуулж байгаа. За ингээд өнгөний одоо зугтаагаад байсан хонгороо дээр арын хитэн үрээд одоо залгадаатаа үзэгчтэй ам үзүүн дээр яваад хонгороо одоо даагамсанда Дорнод аймгийн Сэргэлэн сумын бэлс ингээд наадан төрүүлээд за Баянтүмэн сумынхаа Түмэн хотооны вэр нааданд аймгийн урд тогтолж ирсэн өнгөрсөн жил энэ уралдаанд одоо Монгол эмэртэй жижигхэн өгөөд онж ам үзүүн дээр оролцоор байгаа 6 турталж ирсэн юм ордон үрээд. За энэ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яач гэлэг өсрийн батуултын юу санчрын хурдан хонгороо гэлэг өсрийн батуулт яачиг нутгийн түмэн бол одоо нүдэн болдоо гэдгээр нь одоо амтхгүй сайн мэддэг юм байна лээ. За энэ хэдэн үрээний хамгийн гар талд нь гарсан цагаас их сайхан дархин дурлаад байгаа Баянтүмэн сумын 1-р үгийн яач мөнх хотын хурдан хэрүүрээ гараад ирсэн. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хээр хадсан үрээ орж ирлээ. Дорнод аймгийн чой болсон сумын үеач ууган биеийн хурдан хээр хадсан үрээ дээд талдан бол одоо галшар атууны өгшөлтэй хурдан үрээ байна. За хамгийн гар талд нь одоо тод улаан ширууцтай өгөхтэй сайхан сартай зээр дүрээ хэрлэн сумын хөрд баатын хурдан зээр дүрээ байна. Замдан болын хилийн хүүгийн хурдан азраган зээр дүрээ хамгийн цаадлаар нь орж ирсэн уршилдаа. Зинхэр зээнэтэй сайхан азраган харуураа бас одоо уршлаад байгаа. Энэ харуураа бол одоо Дорнод аймгийн Матад сумын мөнх сайхны хурдан харуураа одоо гараад ирсэн уршлаад байгаа. Дэмчгийн Батцуурийн хурдан буган алдаруу энэ хэдэн үрээний өнгөн дээр гараад ирсэн байх шүү үзэгчтэй. Дорнод аймгийн Болгон сумын аймгийн алдарт Дэмчгийн Батцуурийн хурдан буган алдаруу өнөө жил одоо тун хурдан байгаа үрээ. Энэ хэдэн үрээний хамгийн гар талд нь одоо сайхан босоод ухаан дөрвөн жацтай морин хонгороо нэг уршлаад байгаа. Энэ Дорнод аймгийн Баянтүмэн сумын яач Гямсрынгийн хурдан хонгороо гарч ирсэн. Наадад нь яваад байгаа сайхан азраган харуураа бол одоо Дорнод аймгийн Матад сумын яач мөнх сайхны хурдан харуураа. За эмэгтэй хүүхэдтэй сайхан азраган зээр дүрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорнод аймгийн Эрдэнэ сумын Хүрл баатарын хурдан зээр дүрээ. За энэ зээр дүрээ бол одоо тэр зандан малын хилийн жолоо нарын одоо уян дээрээс мордсон болоо да. За хүүхдийг нь хувцсуул одоо тэдний хүүхэд баг шиг байна. За ард талд нь яваад байгаа улаан цамцтай хүүхэдтэй жижигхэн хэрүүрээ бол одоо Баянтүмэн сумын яач мөнх хотын хурдан хэрүүрээ. За морд иргэнгүүд одоо үзүүр дүүхэн гарч байсан зандан малын хилийн хүүгийн хурдан задгаадaltaй хэрүүрээ одоо сэвэлдэж ичээ үзүүр хийдэн үрээтэй нийлхэндээ үзэгчтэй. За энэ нөгөө Эрдэнэ сумын яач амар жаргалын хурдан саар дүрээ орж ирлээ. Ахаад ард тал дээр нь Дорнод аймгийн Матад сумын яач дашрын мөнгөлөлтийн хурдан хуулуурээ одоо ороод ирсэн байна. Хүрэн үрээ ороод ирсэн байгаа. Улаан хувцастай хүүхэдтэй хүрэн үрээ нь хамгийн наадаар нь уршилдаа Дорнод аймгийн Эрдэнэ сумын Инкамгалангийн хурдан зээр дүрээ байна. Улаан хувцастай хүүхэдтэй гөхөлтэй сайхан зээр дүрээ хамгийн ард талд гараад ирсэн байна. За энэ зээр дүрээ бол одоо Дорнод аймгийн Эрдэнэ сумын үе Тэрэн Балтын янхуурийн хурдан зээр дүрээ байна. За мөн одоо тэр дундал цэнхэр утастай хүүхэдтэй шар хамгаалтын малгайтай хүүхэд унсан сайхан хэрүүрээ гараад ирсэн. Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд мөрөн спорт уяачдын холбооны нарийн бичгийн дарга Сэвэг дөржин болор эрдний хурдан зээр дүрээ бас одоо гараад ирсэн юм шиг байна. Хэрүүрээ нь одоо гараад ирсэн уршилж байгаа болтой байна. За ингээд арын үрээнүүдийг үзэгчтэй авахынд сайхан харуулж байгаа Монгол эмээтэй хүүхэдтэй хар үрээ нэг одоо гараад ирсэн 14 төвийн мөгцөөр уршилж байгаа үрээнүүдийг харууллаа. За одоо уршлаад үзүүрийн үрээнүүдийг одоо харуулнаа. Энэ хэдэн үрээний өнгөн дээр одоо сайхан зээр дүрээ нэг гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За хүүхдийн номер одоо харагдах юм бол тогтоод харуулъя. За энэ одоо Дорнод аймгийн Болгон сумын аймгийн алдарт байж Дэмчгийн Батцуурийн хурдан хуулуураа бас одоо гараад ирсэн 42 номертой мөрдсөн хурдан хуулуураа энэ Дорнод аймгийн Болгон сумын Оюнбаатар гэдэг хүний нэрээр мордсон байгаа баха. За Оюнбаатарын хурдан хуулуураа сая одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн үрээний хамгийн гар талд нь 10 номертой мордсон сайхан хэрүүрээ гараад ирсэн. Дорнод аймгийн Эрдэнэ сумын Эрдэнэ нутгийн хурдан хэрүүрээ гарч ирсэн байна. Хоройдын багцаан дээр гарч ирсэн уршиллаа. За энэ зээл бүрээ өнөөдрийн нааданд одоо нэлээд дэвэрхэн уралдаг таамагтай байсан. Дааган насандаа энэ Баянтүмэнгийн хурд уралдаанд түрүү мөгнөө дурдалж байсан. Өнгөрсөн жил одоо сумынхаа нааданд 6 дурдсан. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт байж мөнх чиргалын отон мэрийн хурдан хүрэн үрээ гарч ирлээ. За хүрэн үрээ өнгөрсөн жил бас одоо сайхан тархин дуралдаад байсан. Ийм одоо хурдан үрээ байгаа. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт байж мөнх чиргалын отон мэрийн хурдан хүрэн үрээ өнөөдрийн нааданд их л одоо хойноос гарч ирсэн байна да. За хөл бол одоо ер нь тун ширүүхэн байгаа юм байна. За ингээд жигдхэн яваагаар одоо үзүүрийн хэдэн үрээн дээр бас очиж уралдахыг байх газаргүй юм байна да. Гэхдээ бол үзүүрийн үрээнүүд нэлээд одоо зэрэгхэн болцсон байгаа. Морд иргэд одоо цул халицээний задарсан байгаа. Хөлийн эдрийн одоо гүйтэд дэрэлсэн байгаа. За өнгөний хэдэн адуутай очиж уралдана гэхэд их л хол одоо үлдсэн байгаа да. За энэ нөгөө Дорнод аймгийн Болгон сумын Оюнбаатарын хурдан хуулуураа сая одоо харагдаад өнгөрлөө. Хоёр ихэр үеийн одоо уян дээрээс мордсон шар хувцастай хүүхэдтэй сайхан зээр дүрээ бас одоо гараад ирсэн. Дорнод аймгийн халах гол сумын инх төлгөөний хурдан зээр дүрээ гарч ирсэн байна. Бандрагчийн инх төлгөөний хурдан зээр
хүрээний гараад ирлээ. За хонгор хүрээний одоо дархин дуруулаад байгаа. Өнгөн дээр нь яваад байгаа сайхан хүрэн хүрээ бол одоо Дорнод аймгийн Матад сумын байж дашврын мөнгө ялалтын үе чордлуулж байгаа. Цогцролын хурдан хүрэн хүрээ гараад ирсэн юм шиг байна. За Дорнодын зөвчргал гэж одоо хурдан хүрэн дагаан жавхлан чиргийн хурд уралдаанд бас одоо хайргдуулж байсан. За зүүн талдан одоо бас Дорнод нутагт том жижиг олон уралдаанд ямар одоо хайргдуулж ирсэн сайн үе чүм байгаа. За энэ хоёр хүрээнийх нь өнгөн дээр одоо Баянтүмэнгийн урд мөрөн спорт вэштинг холбооны нарийн бичгийн дарга цэвэрлэржин болор эрдний хурдан хэрвээ байгаа. Ард тал дээр нь одоо хэрлэн сумын үеж анх хоёрын зээл дээр байгаа. За энэ хэдэн хүрээний наадлаар одоо улаан хувцастай үхэдээ сайхан хуулрын орж ирсэн байна. Улаан хувцастай үхэдээ жижигхэн хуулрын ороод ирсэн байгаа. Дунд талд нь бол одоо энэ цогцролын хурдан хүрэн хүрээг дашврын мөнгө ялалт гэдэг одоо үеж орлуулж байгаа. Цаа талд нь Баянтүмэн сумын үеж төгс мөнхийн хурдан хонгороо байгаа харагдлаа. За мөн одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж мөнгөтийн хурдан хэрвээ энэ одоо дэлгэсний харагдаж байна. За үзүүрийн хэдэн хүрээний ард дээр бас одоо яваад байгаа. За суудагчгүй болдогчгүй ийм л үрээ байна да. Гараа их өндөртэй байгаа үрээ байна. За Дорнод аймгийн хэрлэн сумын амар жаргалын хурдан саар дүрэ. За хөтөлж уралдаад байсан ингэлтлгөөний хурдан азраган хонгор хөл одоо жаахан саарсан байна. Цаа талд нь яваад байгаа бүхэлдээ халин үрэ. Дорнод аймгийн хэрлэн сумын мөнхтрийн хурдан халин үрэ. Хамгийн цаа талд нь яваад байгаа сайхан морин хонгор үрэ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж Бямсрынгийн хурдан хонгор үрэ. За мөн одоо Дорнод аймгийн Матад сумын мөнгө сайхны хурдан хар үрэ гэсэн ийм хэдэн үрэ бол одоо гараад ирсэн байгаа. За Бямсрынгийн морин хонгор өнөөдрийн наадам бас л одоо уршилж уралдаж мэдмээр л өлтэй байгаа үрэ байна. За Дорнод аймгийн хэрлэн сумын байж хүрл батын хурдан сахтай хөрөн үрээ гараад ирсэн байгаа. Эмэгтэй үгээдээ сайхан сахтай хөрөн үрээ зандан болгоо үеэн дээрээс мордсон болоо да. Дорнод аймгийн халах гол сумын явгал Баянтүмэн сумын яриад аймгийн алдарт яаж зандан болын хэлийн хөгийн хурдан хээр үрээ энэ одоо гараад ирсэн байгаа. Алдарт цагаал тул азаргынх нь одоо төрсөн дүү юм байлаа. Ахаад одоо төрсөн ах нь Монгол улсын тодмонлоо байж Хөвсгөл аймгийн дараалан сумын гордоогийн дөрж үрээ халуун газар ардын хөвсгөлийн 90 жилийн ам бэр зингэл нааданд үзүүрийн 5 гадуунд орж иж хадуурж байгаад одоо 9-д баригдсан. Давхар ягаар Хөвсгөл аймгийн 80 жилийн ам бэр зингэл нааданд айр идэж байсан тэр хурдан халуун газар болон загалт тул нарын одоо төрсөн дүүн юм байлаа. За ингээд хурдан хязгаарлан насны мэрдийн уралдааны үзүүрийн дөрвөн үрээ хамгийн ард талд Дорнод аймгийн болгон сумын үе яаж дэмжгийн Батцуурийн хурдан халтар гарч ирсэн. Өнгөрсөн жилийн энэ уралдаанд айргийн урд удалсан аймгийнхаа нааданд харагдсан. Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг за ер нь одоо газрын жижигд гарч ирэхэд барайны өмнөх нь орж ирэхэд үзүүрийн гурван адуутай тасарч уралдсан юм одоо хурдан сайхан дүмэн ихэ. Наадад нь яваад байгаа сайхан хар үрээ байгаа. Энэ бол одоо Дорнод аймгийн чөв болсон сумын болор хуйгийн хурдан хар үрээ. Бэхбатын болор хуйгийн хурдан хар үрээ болоо да. Бүртгэл дээр овог бол одоо бичигдээг байгаа. Өнгөн дээр нь энэ за хинтэнгийн галжир сумын жигээ дамнарчаагийн улаан гэж 1946 оны улсын хэр зингэл наадмын азраг уралдахад одоо хоёуланд нь хоёр уралдаж хоёр төрүүлсэн одоо хурдан улаан азрагны угшид орсон Дорнод аймгийн чөв болсон сумын ууган бэрийн хурдан хэр алдан үрээ байгаа. За хамаа хүзүүн дээр нь одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж гэлэг өсрийн Батуултын юу санчрын хурдан хонгороо гарч ирсэн. За Батуултын санчрын хурдан хонгороо өнгөрсөн жил одоо яг энэ уралдаанд 6 дурталж байсан. Арын одоо тамиргуухан одоо туранхайхан талд амардаад Монгол эмээлтэй жижигхэн үгэд унтсан замын голд нь одоо явуулсаар байгаа одоо хамаа хүзүүн дээр мөн чиг уралдсан да. Тэгээд 6 дурагдж ирсэн. Өнөөдрийн хувьд одоо харин сайхан одоо гялтаар сайхан тарган одоо хүчтэйхэн тамиртайхан байгаа үрээ байна. Хөлс шил одоо нэвхэн гарсан. За ер нь одоо Дорнод Монголын зүүн талд нэг дэлэн шишрэлсэн хурдан газар гэх юм бол одоо энэ Батуултын санчрын хурдан хонгор газар шиг варакко гарч ирэх нь дэго. За ингээд үзүүрийн дөрвөн үрээ арайхан үрээнүүдээс жаахан зэрэгэн болсон байгаа. Зандан болын хэлийн хөгийн хурдан хээр үрээ одоо хайргийн навтар хөрчлөөд байгаа. За 6 дээр одоо хари хэдэн үрээний өнгөн дээр хэрлэн сумын байж ингээм монголынгийн хурдан дээр дүрээ байна. За мөн одоо халах гол сумын ингэлтлгөөний хурдан дээр дүрээ ороод ирсэн. Энэ хамгийн наадлаар нь яваад байгаа сайхан хүрэн үрээ бол одоо Дорнод аймгийн Матад сумын байж дашврын мөнгө хилалтын үеж хурлуулж байгаа. Дорнод үржин зөвчрглийн хурдан дээр дүрээ. За дашврын мөнгө хилалт гэдэг залуу бол 2 жилийн өмнө аймгийнхаа нааданд одоо унган хар шүтлэнгээ түрүү мөнгөд урлуулж ирсэн ийм одоо залуу байгаа. За нөгөө аймгийн алдарт мөнгө чиргалын отон бэрийн хурдан хүрэн үрээ араас одоо сугуухан дөөлсөөр угаад үзүүрийн хэдэн үрээн дээр залгахын хувьд ямарчсан одоо залгалаад байгаа. За цаа талд нь бол одоо сайхан улаан хувцастай үхэдтэй гөхөлтэй зэрлдүрээ нэг гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Дорнод аймгийн хэрлэн сумын байж Цэрэн Балтын анх хоёрын хурдан зэрлдүрээ. За өнөө жил одоо бас нэг төрүүлчээ давхар ягаар ижруулж байгаа ийм одоо хурдан үрээ 5 номертой мордсон байгаа. Энэ хэдэн үрээнийх нь хамгийн ард талд яваад байгаа морин хонгор үрээ бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын байж Бямсрынгийн хурдан хонгор үрээ. За арын гүрэн үрээний өнгөн дээр одоо сайхан 100 нэмнэтэй саар үрээ бол Дорнод аймгийн хэрлэн сумын амар жаргалын саар дүрээ байгаа. За цаа талд нь халуун үрээ урьдчилаад байгаа. Тэр халуун үрээ бол одоо Дорнод аймгийн хэрлэн сумын байж мөнхтрийн хурдан халуун үрээ юм байгаа юм шиг үзэгчтэй. За ингээд тасарсан дөрвөн үрээний ард тал дээр яваад байгаа нэг 10-аад үрээг одоо үзэгчтэй охинд харуулж байгаа. Энэ наадлаар одоо Дорнод аймгийн Матад сумын дашврын мөнгө хилалтын өж хурлуулж байгаа цогцролын хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За соёлынгийн уралдаанд бас одоо сайхан хээр үрээ хайргийн арганаар хурлуулсан. За мөнгөчрөлийн отхон бэрийн хурдан хүрэн үрээ өнгөрсөн жил одоо дархин дурлаад байсан. Урьдчилан жил дааган наснда энэ Баянтүмэнгийн хурд уралдаанд түрүү мөнгөд хурдулж байсан ийм одоо хурдан үрээ юм байгаамаа.
За цааталт нь ахаад одоо сайхан хонгороо гараад ирсэн тэр нөгөө бямсрынгийн хонгороо баг шиг байна. Маттимг сайхны хурдан харуулаа. Араас ахаад одоо сайхан морин хонгороо орж ирлээ. Дорнод аймгийн Баянтүмэн сумын төгс мандхийн хурдан хонгороо орж ирсэн байна. За цааталт нь бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд морин спорт уяшны холбооны нарийн бичгийн дарга Цэвдэржин болор эрдний хурдан хээрүрээ бас одоо гараад ирсэн үржилж байгаа. 28 номертой мартсан мөнгөтэй хээрүрэний өнгөн дээр үржилээд байгаа шар хамгаалтын малгайтай өгөхтэй хол хээрүрээ бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын морин спорт уяшны холбооны нарийн бичгийн дарга болор эрдний хурдан хээрүрээ байгаа юм. За Цэвдэржин болор эрдэнэ гэдэг залуу 16 он Дорнод аймгийнхаа мэрзэнгэл нааданд азраг соёлон хоёр ам үүдүнд хурдуулж ирсэн ийм одоо сайн уяачаа. За Маттимг сайхны хурдан азраган харуулаа. Тархин дурлаж байгаа жоохон одоо хойшилж байгаа шиг байна. Энэ одоо өнгөн дээр нь яваад байгаа морин хонгороо бол Дорнод аймгийн Баянтүмэн сумын уяаж төгс мандхийн хурдан хонгороо гараад ирсэн. За дөрвөн хүрээний ам үүдүн дээр өнөөдрийн мэрзэнгэл наадмыг одоо ардын зохион байгуулж бай. Баянтүмэнгийн хурд морин спорт уяачны холбооны нарийн бичгийн дарга Цэвдэржин болор эрдний хурдан хонгороо урьдчилаад байгаа. За мөн одоо Дорнод аймгийн Эрдэнэ сумын мөнхтрийн хурдан халуун үрээ. За Маттын Дашрын мөнгөлөлтийн хүч хурдуулж байгаа хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Энэ наадлын одоо морин хонгороо. За бас л одоо сайхан одоо их насны мар гарч ирэхээр ийм одоо мөр байна. Бямсрынгийн хурдан хонгороо. Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаш Бямсрынгийн хурдан хонгороо. За мөн одоо энэ бүхэлдээ сайхан хүрэн зэвдүрээ нэлийн одоо хойхон талаас туулж байгаа үзүүр хэдэн үрээн дээр гараад ирсэн. Дайган наснда энэ Баянтүмэнгийн хурд уралдаан дөрүүлээ сумынхаа наадмын 6-д ордолж байсан. Дорнод аймгийн Баянтүмэн сумын аймгийн алдарт яаш мөнгө жаргалын отгон мэрийн хурдан хүрэн үрээ байгаамаа. Дашрын мөнгөлөлтийн хүч хурдуулж байгаа Дорнод уржийн зов жаргалын хурдан хүрэн үрээ бол одоо энэ хэдэн үрээний ам хүзүүн дээр гараад ирсэн. Өнгөн дээр зөвдлөхийн үеийн горхоо дээр дөрвөлжин намгтай сайхан саар дөрэ. Энэ бол одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын яаж амар жаргалын хурдан саар дөрэ байгаа. За цаатлаар нь халуун үрэж урьдчилганда Хэрлэн сумын мөнхтрийн хурдан халуун үрэ. За мөн одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын яаж Цэрэн Балтын янхуйрийн хурдан дээр дөрэ давхар ягаар оролдож байгаа үрэ даа. За бас л одоо сайхан давхсан тогтсон байгаа үрэ болтой байна. Энэ зэр дөрэ өнөө жил одоо нэг уралдаж нэг дөрүүлчээд байгаа. Дорнод аймгийн халах гол сумын яаж мандрагчийн хөтөлбөрийн хурдан зэр дөрэ энэ одоо гараад ирсэн уршилж байгаа бол цаадалтан Дорнод аймгийн Хэрлэн сумын Инкамгалангийн хурдан зэр дөрэ гарч ирсэн байна. За хоёр сайхан зэр дөрэ. За холбоотой шихуу одоо урьдчилаад байгаа. Цаадлынхын өсгий цагаан зэр дөрэ бол одоо Дорнод аймгийн Хэрлэн сумын яаж Инкамгалангийн зэр дөрэ. За арийнхын зэр дөрэ бол одоо Дорнод аймгийн халах гол сумын яаж Ингэлтгөөний хурдан зэр дөрэ юм байгаамаа. За түрүүн одоо мөн Дорнод аймгийн халах гол сумын долгионы хурдан хонгороо бол анзагчийн долгионы хонгор гэдэг үрээ сайхан тархин нуралдаж байгаа одоо жоохон ойшилсан байгаа юм. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулсан. За тун удахгүй үзүүрийнхээ үрээнүүдийг харуулнаа. За ингээд хоёр зэр дөрөө бол одоо тасарсан хэдэн үрээний ард дээр одоо сайхан урьдчилаад байгаа. За өнгөн дээр нь яваад зэр дөрөө Дорнод аймгийн Хэрлэн сумын Инкамгалангийн хурдан зэр дөрөө байгаа юм. За энэ бол одоо Дорнод аймгийн халах гол сумын уул Баянтүмэн сумын 2 дугаар угийн аймгийн алдарт яаж Зандан балын хөлийн хүүгийн одоо хурдан хээрүүрээ. Зандан балын хөлийн хүүгийн хурдан хээрүүрээ. Загалт тул азрагныхан дөрсөндөө. За загалт тул азраг бол одоо Дорнод аймгийнхаа бэйс ингээд нааданд олон дөрүүлж харагдсанаас гадна Засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд хязгаарлан үрээ харагдсан. Азраган соёлын улсын их хурц ингээд нааданд азрагтай уралдаанд 8-д ордолсон. Засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд 7-д ордолсон. Ийм одоо Монголын одоо цуутаахан хурдан өмнөх Дорнод Монголын уудам их хэр тал тэнцсэн. Тэр хурдан загал азрагны одоо төрсөндөө хээрүүрээ одоо тасарсан дөрвөн үрээний ард тал дээр гараад ирсэн учраас бол Дорнод аймгийн болгон сумын аймгийн алдарт яаж Дэмчгийн Батцуурийн хурдан хээрүүрээ аймгийн дөрв дээр байгаа. Батцуур Батэрдэн гэдэг одоо хоёр ихэр уяачуудыг үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. Хурдан саар азрагаан Дорнод аймгийн уяачны холбооны наадам 4 жил дараадан харагдуулсан. Жавхлан чиргад харагдуулсан. Энэ хээрүүрийг өнгөрсөн жил аймгийнхан мэрс ингээд нааданд харагдуулсан. Засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдааны шүтлэнгийн уралдаан 16 км зэрэгт 15 км үзүүрийн уран үрээтэй уралдсан үрээтэй. Наадад нь бол одоо Дорнод аймгийн чой болсон сумын уяаж болор үеийн хурдан харуу гараад ирсэн. Ам хөзүүн дээр нь одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын уяаж Гэлэг өсрийн Батболдын санчрын хурдан хонгороо байгаа. За санчрын хонгорооч аргагүй бол одоо сайн азраг гарч ирэх нэ. Энэ сайхан хурдан хөлгүүдээс олонний ил мацгаад усах болохгүй. Өнгөн дээр нь Дорнод аймгийн чой болсон сумын 3 дугаар угийн уяаж ууган мэрийн хурдан хээр алдан үрээ гараад ирсэн. За бүр дээд өгшлийг нь хөөх юм бол одоо 1946 оны улс улсрлын 25 жилийн огоор хан уулын ар хатан дуулын хөвөнд одоо хоёр уралдаж хоёр төрүүлсэн жигээд өмдөржэгийн одоо хурдан улаан азрагны өгшил орчихсон ийм одоо хурдан үрээ байна да. За ингээд хурдан хэр халдсан үрээ бол одоо өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За ам хүзүүн дээр нь бол одоо Дорнод аймгийн чой болсон сумын Дорнод аймгийн Баянтүмэн сумын вэж Гэлэг өсрийн Батболдын хурдан хонгор үрээ гараад ирсэн байгаа. Батболдын санчрын хурдан хонгор үрээ өнгөрсөн жил одоо ам хүзүүн дээр уралцаар байгаа одоо хайргаас мултарж байсан. За өнөө жил одоо аргагүй тарган байгаа, тамиртай байгаа. Очтойхон жугаа үрээ байна да. Сайхан ч одоо хувирдсан байгаа юм байна. За ингээд үзүүрийн дөрвөн үрээ хөдлөглөө. Дэмчгийн Батцуурийн хурдан хэр үрээ бол хайргийн урал дээр одоо урьдчилаад байгаа. Дөрөв дээр бол
одоо Дорнод аймгийн жоо болсон сүмээ Бодроо хүйгийн одоо хурдан хараараа гараад ирсэн. Аман хүзүүн дээр нь Дорнод аймгийн Баянтүмэн сүмээ яаж гэлэг өсрийн батуулдыг санчлын хурдан ухаан хонгороо авчлаад байгаа. За өнгөн дээр нь Дорнод аймгийн жоо болсон сүмээ ууган мэрийн хурдан хээр халдсан үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд үзүүрийн 3 үрээ бол одоо харийнхаа өрөөнүүдээс жаахан сэрэгэн болсон. За дөрөв дээр одоо хилийн хүүгийн хурдан хэрвээ. За далийн уугын шинжтэй одоо хурдан байдаг юм л да. Дайрсаар байгаа л одоо 4 рүү орж ирж байгаа харагдаж байна. 5 дээр яваад байгаа 10 бол одоо Бодроо хүйгийн 10 үрээ. За 6 дээр энэ нөгөө инх төлгөөний хурдан зэр дээр орж ирж байна. Дорнод аймгийн халах гол сумын үеж бандрагчийн инх төлгөөний хурдан зэр дээр орж ирлээ. За 7 дээр бол одоо хэрлэн сумын инх амгалангийн зэр дээр. За 8 дээр Дорнод аймгийн хэрлэн сумын үеж Цэрэн Балтмын анх хоёрын хурдан зэр дээр гэсэн ийм хэдэн үрээ одоо гараад ирсэн байгаа. За одоо барианд ороход ер нь тун зууган урмалдсан байгаа. За хурдан хязгаарлан соёлын төсний мөрдийн уралдааныг тавилан бол одоо мэдээ сайхан хансан тавилтыг одоо мартуулсан юм шиг байна. За хоёр зэр дээр бол одоо холбоотой өршилсөн. За үйлдвэр докторхийн хашаагаар бол одоо ингээд өнгөрсөн. За эндээс бол одоо хүүхдийн овоогоо даваад л одоо тэгээ уруудах юм байгаа. Хиймрийн овоог бол одоо нэгэнд өнгөрсөн. За энэ хоёр зэр дөрөний өнгөн дээр яваад байгаа сайхан өсгий цагаан зэр дээр бол одоо Дорнод аймгийн хэрлэн сумын үеж ин хамгаалангийн хурдан зэр дээр юм байгаа маа үзэгчтэй. За Дорнод Монголын уудам ихээр талаас Монгол төрийн их хууль зингэл нааданд бол одоо унган хөлгүүд нь олонтой хайрыг зэрүүлсэн. Тэр думдан одоо Баянтүмэн сумаас одоо олон хурдан уртуулагмөр төрөнгөр төр Түмний хууль зингэл нааданд хөлгийн алтан жолоо өргүүлж Баянтүмэн нутгийнхаа нэрийг өндөр төрүүлсэн байдаг. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын үеж Батуулдын санчрын хурдан хонгороо цаад алтан Дорнод аймгийн болгон сумын ангийн алдарт үе Дэмжгийн Батцуурийн хурдан хэрвээ. За өнгөний хоёр хэрвээ өнөөдрийн нааданд одоо холбоотой дараалхнаа. Дорнод аймгийн Баянтүмэн сумын 2 дугаар үгийн ангийн алдарт үе Зандан балын үе Хилийн хүүгийн хурдан хэрвээ аман үзүүн дээр Чойволсон сумын 3 дугаар үгийн үеж ууган бэрийн хурдан хэр алдсан үрээ цаад алтан өшөөлгөөд байгаа. За буруу талаар нь хэрвээ ахаад одоо дайрууллаа. За түрүүнд одоо соёлынгийн уралдаанд түрүү магнад хурдсан хурдан буурлаар хойхноос гарч ирээд үзүүр дээр одоо тарал төрүүлсэн байгаа юм. За Хилийн хүүгийн хурдан хэрвээ мөн өнөөдрийн нааданд одоо нэлээд хойхноос гарч ирсэн аман үзүүн дээр уушлаад байгаа да. За бас л одоо дэлэн шишрэж ирээд өнөөдрийн нааданд хэрвээ бол одоо хурдан байгаа үрээ байна. За хоёр ч одоо төрсөн ахын засгийн газрын төсвийн уралдаанд одоо харигдсан. За загалт тул азаргыг бол одоо Монголын морин орчид үзэгчтэй охин бол надаар хэлүүлтгөө сайн мэднэ. За дахиад нэг төрсөн ахын одоо Монгол улсын тодмолтой байж Гордоогийн дөржрийн хурдан халуун газар улсын 90 жилийн үед одоо үзүүр дээр айрагдж ирээд одоо ханарч байгаа ёсод орчихсон. Давхаргаар хөвсгөлийн 80 жилийн үед айргийн дөр дурталж ирсэн. Тэр одоо хурдан халуун газарганы төрсөн дөө. За загалт тулын мөн одоо төрсөн дөө хоёр байж одоо аргагүй одоо таралж байгаа өрөө байна. Задарж байгаа өрөө байна. За ингээд хоёр хэрвэний хооронд аргагүй галтайхан уралдаан гарсан. Хээр халдсан өрөөнд бүтэн биеэрээ өнгөн дээр гарч ирлээ. За наад талд нь одоо Хилийн хүүгийн хурдан хэрвээг нэг одоо буруу талаар нь дайруулж үтсэн. Хээр халдсан өрөө ахиад одоо өнгөн дээр гараад ирлээ. Зандан балын Хилийн хүү гэдэг байж өнгөрсөн жилийн Баянтүмэнгийн хурд уралдаанд сайхан зээрж хөдлөн бас одоо айр гэдүүлж байсан. Загалт тулын төлн гэлөө төрсөн дүүгийн гэлөө ахиад одоо айр гэдүүлж байсан байгаа юм. За өнөө жилийн энэ 18 дугаар оны Баянтүмэнгийн хурд уралдаанд ахиад одоо сайхан азарган халтраа хязаалангийн уралдааны аман хүзүүн дээр гаргаад ирсэн. За ингээд одоо хурдан хязаалан насны мөрөнд орж ирэхэд Чойволсон сумын ууган бэрийн хурдан хээр халдсан өрөө төрүүлсэн боловч комсийнхны шийдвэрээр хасагдлаа. Ингээд өнөөдрийн наадмын одоо түрүү магнагаар Дорнод аймгийн Баянтүмэн сумын уугуул за Зандан балын Хилийн хүүгийн хурдан хэрвээ одоо хурдаллаа. Аман хүзүүн Дорнод аймгийн болгон сумын ангийн алдарт яаж Дэмжгийн Батцуурийн хурдан хэрвээ за бариан дээр ирээд одоо зог туссан ардал дээр нь одоо нүдэн болдоогийн хонгороо за болдоогийн санчрын хурдан хонгороо аман хүзүүн дурдлаа Дэмжгийн Батцуурийн хурдан хэрвээ өнгөрсөн жил 3 дурдалж ирсэн өнөө жил ахаад 3 дурдаллаа. Хэрлэн сумын анх хоёрын зэр дээр айргийн дөр дурдаллаа. Мөнгөчрөлийн отгон мэрийн зэр дээр араас дуусаар угаад айргийн дав дурдаллаа. Хэрлэн сумын инхамгалангийн зэр дээр Инхтлгөөний зэр дүрээ хоёр одоо 6 толгоор холбоотой орлоо. Дорнод аймгийн Хэрлэн сумын амар жаргалын хурдан саар дүрээ. За мөн одоо энэ нөгөө Дорнод аймгийн Баянтүмэн сумын Мөнгөкутын хурдан хэрвээ нарийн бичгийн дарга за болор эрдний хурдан хэрвээ одоо нэлээд дээгүүрхэн оройч шиг боллоо. Одоо цэвдэрчин болор эрдний хурдан хэрвээ 10 хаатын багтаагаар орох шиг боллоо. 11 Дорнод аймгийн Хэрлэн сумын яаш Мөнгөтрийн хурдан халуун өрөө орж ирж байгаа харагдаж байна. За 12-ийн Дорнод аймгийн Баянтүмэн сумын Бямсүрэнгийн хурдан хонгороо орж ирлээ. За энэ хонгорыг хойштын бас олон том наадмын айрыг одоо хүлээж байгаа хаа. За түүний ардал дээр Дорнод аймгийн Баянтүмэн сумын Төгс мандхийн хурдан хонгороо одоо орж ирлээ. 13 4-ийн багтаагаар оройч шиг боллоо одоо. За ахаад одоо Дорнод аймгийн Матад сумын уяаж Ташрын мөнхийн лалтын хөлжөрлүүлсэн Матад сумын уяаж Доннод өдөржин зөвчрөглөлийн хурдан хүрэн үрээ 14-5-ийн багцаагаар Дорнод аймгийн Чойволсон сумын уяаж Бодроо хүйгийн хурдан хар үрээ 01 номертой мөрцөн өнөөдрийн нааданд нэлээд одоо өнгөнд дурлцаар байгаа 10 милион гаргаад ороо авчих шиг боллоо. За энэхүү Дорнод аймгийн Баянтүмэн сумнаа жил уламжлалгын зохион байгуулагдаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан хязаалан насны мөрдийн уралдаан бараанд орлоо. Чойволсон сумын наран байр юм байна. За энэ ганцаар хөшөлтэй. Жигээ улааны 4 5 дахь үеийн төл. Тий. Энэ жил одоо анхны үе гараад орж байна. Тийм баг насандаа яг ганц нэг наадамд айрагч дөрвжсэн. Тийм. Сумдаа л тавьчихсан да.
Дорнод аймгийн Баянтүмэн уяач аймгийн алдартай Зандан бол гэдэг хүн байна. Хоёр ах нь хоёулаа сайн төгсөв боо. Өөрөө бол уйдаг битүүрээ нэг сая уйж байгаа. Хоёр ах нь хоёулаа ер нь бүс мөст орсон сайн төгсөв. Загалт хотын дөрсөн дүү баггүй энэ хэр. Тэр нөгөө хани хажуу азрах өсгөлийн дөрцлүүг. Тэ усад нэг 90 жилийн агаар өсөлтийг хажуу азрах. Тэр хоёрын дөрсөн дүү. Өөрөө яхан буруу сургалтаа уйдахгүй байжгаад энэ өнөө жил уйж хэлж байгаа. Энэ жил анхны уралда. Би Баянтүмэн сумын алдад болдог юм байна. Хангар үрэмн айрагдлаа. Удам өс өөрөө унгаатаа. Энэ жил одоо идэх үү? Энэ жил хамгийн анхных нь уяа. Урд өмнө хамжилтаас дэлгэрэнгүй. Энэ одоо даагандаа сэргэлэн сумын очиж төрүүлсэн. Тэгээд юу даагандаа Түмний адамын 3-аар орсон. Нодон сүлэн энэ хэд аймгуудын хэд аваад энэ байгууллагын хэд аваад хэд аригдсан. Тий. Ийм л амжилттай. Энэ Дорнод аймгийн Болгон сумын Дэмчгийн Бацар гэж юм байна. Хэрүүрийн урд өмнө хамжилтаас. Хэрүүрээ миний өөрөө унгаад тоо. Эцсийн нас нь урдаан зэрэг муургаазар байд. Тэрний төлөврээ. Энэ Баянтүмэн нодлон Баянтүмэн дааг шүдлэгээс ирнэ дахиад байгаа даа. Тэгээд энэ жилийн одоо идэх үү? Энэ жилийн хоёр дахь уу сая нэг сумаа Болгон сумын сумын алдарт өөштэй алдаршуулах наадам болчих. Амуу зүлчихэд ирсэн. Хоёр дахь наадамд л ирсэн. Намаа зэрэг болтой анх хоёр гэдэг. Тэгэхээр зэр дөрөөр сайхан харагдлаа. Баяртай байна. Зэр дөрөвний удам өгшөл урд өмнө хамжилтаас. Энэ миний өөрөө хүрээ азрагны төлөлт. Манай унгаад. Тэ өмнө хоёр дахь сая нэг баг наадам төрүүлсэн. Тэ өнөөдөр их сайхан тавуулж байна. Баяртай байна. Уйдаг битүү. Энэ жил хоёр л болсон. Баянтүмэнгийн хурд спорт авчтай байна. Түргүү Жамбагийн зогтуу автар талбар гэж байна. Харцуулж баяр хүргэж байна. Амралтны сүлжээ Баянтүмэнгийн хурд спорт уяачтай холбооны хүнцэн сайхан нартуулж баяр хүргэж байна. Өөрөөр хэлбэл Баянтүмэнгийн хурд спорт уяачтай холбооны бүрэлдэхүүн хөлбөрөгийн засаг дараа уян шиг нартуулж байна. Түргүүний зөвлөдөг Баянтүмэнгийн хурд спорт уяачтай холбооны чимдэр болон нартуулж байна. Таваарны зөвлөдөг Баянтүмэнгийн хурд спорт уяачтай холбооны төлөөлөгч аймгийн алдар туяач Чөлтөний энтертаймент нартуулж баяр хүргэж байна. За энэхүү Дорнод аймгийн Баянтүмэнгийн хурд мөрний спорт уяачтын холбооноос уламжлуулсан зохион байгуулдаг Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны хурдан хязгаарлалт насны мөрдийн уралдаанд төрүүлж аригдсан хурдан хөлгүүдийн алдар толыг доод шагналыг гардуулан үйл баяр хүргэлээ. Баянтүмэн сумын уяач Зандан малын хэлийн хүүгийн хурдан
Хээр үрээ бол өнөөдрийн наадамд түрүү өмнө дурдаллаа. За ам үзүүн Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж Хэлэг өсрийн Баттуултыг санчрын хурдан ухаан хонгороо хордолсон бол Дорнод аймгийн болгон сумын аймгийн алдарт яаж Дэмжгийн Батцуурийн хурдан хэрвээ аймгийн 3 дурдалж Хэрлэн сумын үе Цэрэн Балтмын анхны хурдан зайлдвараа аймгийн 4 дурдалж Дорнод аймгийн Баянтүмэн сумын яаж мөнхчралын отхон бэрийн хурдан уран үрээ аймгийн давд одоо тооцоос хурдалж уйсан эзэн унсан гүгтэн баярлууллаа. Морь ордон маань 2 хүүхдийн мөр сайхан дахтаа өнөдөр тий. Баянтүмэн 4 дугаар багийн мөнхчралын батан мочир 6-аар ордоо. Миний хөө 5-аар ордоо. Хурдан байна. Миний өөрөө атон хаа. Юу эхний бол манай хөргөр эрднэгийн атон гуйгаа. Энэ жираа ганцхан л. Анхны дурдаа 2 мөнд. Цэвдэржин болор эрдэнэ гэж юм байна. Дорнод аймгийн Баянтүмэн сум морин спорт уяжтай холбооны нарийн бичих. Манай Баянтүмэн сум хурдны хөлгийн нутаг Монгол улсын алдарт байж 6, аймгийн алдарт байж 21, сумын алдарт байж 45. Дорнод аймгийнхаа хэмжээнд бол ер нь аймгийн наадмын морд бүгд манай суман дээр болдог, өргөн дэлгэр болдог. Өнөөдрийн баяр наадам сайхан боллоо. 2 насны морь уралдлаа, бодлоонгүй. Энэ наадам нь одоо яваараа алдартай юм тест. Хичнээн аймгийн хичнээн сумыг хамарсан бас морд ирв. За энэ наадмын онцлог үйл Сүхбаатар аймгаас ирлээ. Дорнод аймгийн 8, 9 сумаас ирлээ. Баяр наадмын онцлог бол морины чанар бол их өндөр байна. Морь хурдан байна. Тэгээд ер нь бодлоонгүй сайхан л наадам боллоо доо. Таны хувьд одоо морь За би хязаалан морь уйлсан 10-аар орлоо. Ер нь 16 онд Дорнод аймгийнхаа наадамд 2 амуу үзүү авч ирсэн. Азрах соёл морь 2 амуу үзүү авч ирсэн. Морин дэлгэхтэй, ер нь морин сэтгэлтэй тийм залуу байгаамаа. Энэ наадмыг одоо хэд хичээлдээс байгуулж байна бас тийм ээ. За Дорнод аймгийн Баянтүмэн сумын морин спорт уяжтай холбоо үүсгэн байгуулагдаад 5 дахь жилээ зохион байгуулагдж байна. Жил бүр уламжлал болгоод явагддаг. Ер нь бол жил бүр сайхан наадам болчихдөг юм аа. За ингээд Дорнод аймгийн нийт ард иргэд Дорнод аймгийн Баянтүмэн сумын морин спорт уяжтай холбоонд тэргүүлэгч нар тэргүүн нийт уяач нартай морин хурдан босоо цагаан морины мөнгө босоо цагаан хиймэр өнө мөнгөд иэх болтугай. За энэ өдөр Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд морин спорт уяжтын холбоо Цэг даргын намын газраас хамтран зохион байгуулсан Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны үеэр за Баянтүмэн нутгийн унган хурдан одоо хөлгүүдийн дуудлага худалдаа бас одоо амжилттай захын зохион байгуулагдсыг эрхэм үзэгчтэй охиндан таймдан харуулж байна. За өнгөрсөн жил одоо Дорнод аялал жуулчлалын нэгдлээс одоо энэхүү хоёр цэнгэл наадамтай хамтран за Дорнод аймгийн дэх Монголын морин спорт залуу уяжтын салбар холбоо Баянтүмэн хурд морин спорт уяжтын холбоо Баянтүмэнгийн засаг даргын хамгийн газар нар одоо хамтран за бага насны одоо дааш шилжингийн уралдаан Дорнод нутууны дуудлага худалдааг бол одоо амжилттай сайхан зохион байгуулж ирсэн бол за өнөө жилийн энэхүү одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын зохион байгуулагч Баянтүмэнгийн хурд 2018 уралдааны үеэр за Баянтүмэн нутгийн одоо унган хурдан хөлгүүдийн дуудлага худалдааг бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд морин спорт уяжтын холбооны дэргүүн Жамбагийн Зогтбаатар за хүн одоо тэдэргүй аймгийн алдарт Цэнживийн хөлзий сайхан за нарийн бичгийн дараага Цэвдэржин болор эрдэнэ за тэргүүлэг шишөөд за мөн одоо засаг дараагаас хамгийн газартайгаа хамтран ийхүү амжилттай захын зохион байгууллаа. За энэхүү одоо энэ Баянтүмэнгийн унган хурдан Түмний эхүүдийн одоо дуудлага худалдаанд за ер нь одоо энэ Баянтүмэн нутгийн унган адуунууд за азраг үрээ даагнууд байдас унахтай гүнүүд гээд за төрөл төрлийн адуунууд одоо оролцож байна. За тодорхойлох юм бол одоо
Монгол улсын алдарт үеаш чойдон жуугаан одоо онгон атуунууд оролцож байлаа. За хурдан хонгор шилжингийн ам үзэн дурдлуулсан гэлэг өсрийн батуултын мөн одоо онгон атуунуудын дуудлага худалдаанд бас одоо оролцож байгаа харагдаж байлаа. За тэгээд цэвэр Монгол атуу болон за мөн одоо эргэлдсэн одоо 50%-тай 25%-тай 1-2 дугаар үеийн одоо атуунууд бас одоо дуудлага худалдаанд оролцож байлаа. За гэх мэтлэн бол одоо ер нь энэ Дорнод аймгийн Баянтүмэн суманд одоо тэнцсэн энэ нутгийн одоо онгон атууны дуудлага худалдаа энэ өдөр амжилттай зохион байгуулагдлаа. За энэ хүү одоо дуудлага худалдаа бол одоо хөдөө орон нутагт өнгөрсөн жил яг энэ даван дээр одоо анхлан зохион байгуулагдаж байсан. За тэр дуудлага худалдаанаас бас нэлээдгүй атуу бол одоо зарагдаж шинэ эзэндээ бол одоо хөрсөн тийм одоо дүүхтэй. За өнөө жилийн одоо дуудлага худалдаанд за тооны хувьд өнгөрсөн жил одоо 30 гаруй атуу одоо дуудлага худалдаанд оролцож байсан бол өнөө жил одоо харьцангуй зөөхөн за 20 атуу бол одоо дуудлага худалдаанд оролцохоор одоо хүрэлцэн гэсэн байлаа. За ер нь одоо энэ Дорнод нутагтаа одоо сайн тагсан за мөн дээрээс нь одоо аймаг сум орон нутагтаа айрагдаж төрүүлсэн за гадагшаан одоо зарагдаж улсын нааданд айрагдаж төрүүлсэн атуунуудын одоо үр удам мухсаа бол өнөөдрийн одоо дуудлага худалдаанд бас одоо оролцохоор хүрэлцэн гэсэн байлаа. За унахтайгүй байна. За мөн одоо цагаан орсон сайхан байдсан гүнүүд байлаа. За азраган үрээ байлаа. За их насны мөр бүрэн соёолонгууд гээд ер нь нас насны одоо өнөөдрийн энэ дуудлага худалдаанд бас одоо оролцсон байлаа. За энэ дуудлага худалдаанаас яг одоо дуудлага худалдаан дээр нь бас одоо үн хаялцаж одоо 8 цаггүй хэдэж за түүст нь одоо хамтны доторх 8 нийлээдгүй бас одоо явагдсан гэдгийг үзэгчтэй охиндоо одоо хэлхэн зүйтэй баха. За цаашид бол одоо энэ дуудлага худалдаа улам бүр одоо өргөжин тэлж за илүү одоо өргөн цар хүрээг одоо хамарч за илүү одоо сайхан боловсронгуй болж зохион байгуулагдах ийм одоо учиртай ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд мөн спорт эрдэнэ холбооноос 5 дахь жилдээ одоо зохион байгуулж буй Баянтүмэнгийн хурд 2018 орлооны үеэр одоо зохион байгуулагдсан Дорнод аймгийн Баянтүмэн сумын одоо унган хурдан хөлгүүдийн дуудлага худалдаа амжилттай сайхан зохион байгуулагдлаа. За ингээд дуудлага худалдаанд бол одоо хол орын олон сайхан зочид төлөөлөгчид бас одоо хүрэлцэн ирсэн байлаа. За өмнгийн шаргалгаваас одоо олон улсуудаас одоо очиж энэ дуудлага худалдааг одоо үзэж сонирхохоор хүрэлцэн ирсэн байлаа. За мөн одоо энэ өнөөдөр шүтлэн насны мөрдийн уралдаанд хурдан хонгорын ам үзэн дурдлуулсан гэлэг өсрийн батулгаа одоо унган 2-3 атуутайгаан бас одоо хүрэлцэн ирсэн болтой байна. Сайхан хүрэн байдаас хонгор байдас хоёр одоо хөдөлж ирсэн байгаа харагдаж байна. За ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын унган атууны дуудлага худалдаа инхүү амжилттай зохион байгуулагдсан бол за мөн одоо хурдан мөр уралдаан чуулгуудын донд өсвөрийн бүхэн барилдааныг зохион байгуулснаас одоо эрхэм үзэгчтэй авахын төлөвлөн харж байна. За Монгол Түмний үндэсний их өв соёл 93 наадам тэр дундаа одоо хурдан мөрний уралдаан за хурдан мөрний уралдааныг одоо уралдаан чуулгуудгүйгээр одоо төлөөлхийн аргагүй хэд бол одоо үндэснийхээ спортоор хичээлж байгаа ийм одоо эрхэг зоригт хөвгүүд ийм тамирчид гэж одоо үндсэндээ хэлж болох юм байгаа юм. За хурдан мөр уралдаан чуулгууд хурдан хөдөлмөртийг сайн уйж уралдуулан айрыг төрөнд одоо хурдуулж амжилт гаргах гээд яахан аргагүй одоо хурдан мөр уралдаан чуулгуудын одоо үүрэг аж хавьяа бол одоо маш өндөр байдаг. За тэр ч утгаараа бол одоо Дорнод аймгийн Баянтүмэн сумын Баянтүмэнгийн хурд мөрний спорт эрдэнэ холбоо Сэдрэгийн намын газартаагаа хамтран энэ одоо Баянтүмэн нутгийнхаа хурдан мөрний уралдааны замд хүүхдийн овоо гэж энэ сайхан овоог одоо сүндэрлүүлэн босгож шүншиглэн арга найсныг одоо үзэгчтэй авахындаа одоо хүргэсэн. За энэ бол одоо мөрөөнд дэддэг хурдан мөр уралдаан хүүхдэд хайрладаг энэ сайхан Монгол Түмний бас одоо нэгэн одоо сайхан илэрлэгдийг үзэгчтэй авахындаа дуулгахын зүйтэй авахаа. Ингээд Дорнод аймгийн Баянтүмэн сумын мөрний спорт эрдэнэ холбооны тэргүүн Жамбагийн Цогтбаатарын зүгээс одоо хурдан мөр уралдаан хүүхдүүдийн донд зохион байгуулсан өсвөрийн бүхэн барилдаанд төрөл үзүүлсэн болон шүгүүрсэн бүгчүүдэд шагналыг артуулан өгж баяр хүргэлээ. Миний нутаг сайхан сэлбэр Скобистийн уралдаан зарж ерхий улсын сургуулийн өдөр тууд одоо энийг шалруулсан байгаа. Ингээд эхний 3 байр эзэн хүүхдийн дэвд бас хөрж байна. За саяхан ерхий улсын сургууль дээр олон улсын найрамд төрийн багш захирлын хамт ирж нэг өдрийн одоо өдөрлөж болсон. Түүн дээр одоо Түмний сургуулийн хэрхэн одоо зохион байгуулт гэмээ гэдэг талаас энэ одоо сургууль дээр зохион байгуулсан манай хүүхдүүд энд идэвхтэй оролцсон байгаа. Түүн дээр үндэслээд одоо бас бидний одоо хүүхэд агууд найрамдсан гэдэг маань бас мөрөөд хэлсэн байлаа шүү дээ. Хөдөөгийн хүүхдүүд байж чад. Он бол олон улсын маань туслан. Тэгээ өнөөдрийн зохион бичгийн уралдаанд нэгдүгээр хэлсэн хүүхдийг олон улсын хүүхдийн найрамд тусланд амар их хэмжээ шагнаж байна. Уралдаан тэрүүн барьсан тул турсамж олон улсын найрамд хүүхдийн тусланд амар их хэмжээ өнөөхий зүйлээ шагнаваа. За дүүтэй бай.
Намын ойдын тамда Дорнод аймгийн иргэдийн олон төлөөлөх цогтолтын санаачлага төхөөрөмжийн хайр хамгаалах эцэг нэмэлт төлөх хүүхдийн үжил бодлыг сонсох өөрсдийн хүмүүст үн цэнийг ойлгох улс орноо хайрлах хүрээлэн миний нутаг сайхан сэдвтэй зохион бичлийн уралдаанд дэд баригдсан тул дурсамж хүний хүйдүүлэр сагнуу аймгийн иргэдэд төлөөлөх цогтолтын Баянтүмэн сум ерөнхий улсын сургууль 2018 онд 선거 활동을 시작해 주시야. 좋습니다. 남ing 같은데 다른 사람이 이렇게 일찍 들어가서 적당히 살았으나 그러나 아이들 한번가 입증하시는 거기서 고속도로 우주로 왔대 장사 어떻게 대모인데 운전이 가서 어떻게나 아이들 그런 나라 미니 어떻게 사회에서 세도록 가산이 지원다 타원에 있는 도선자 본영 회의도에 자기는 아이들이 이렇게 되고 그러면서 장사들은 아이들은 좀 일정을 쓰고 아이들 가능하면 다음 주에 있으면 За наадам бол их сайхан болж байна. За Баянтүмэнгийн хурд 2018 улдаан бол одоо жил болгон зохион байгуулдаг уламжлалт энэ жил одоо 5 дахь жилээ зохион байгуулж байна. Өнөөдрийн нар урд гişгэн сайхан өдөр соёлын хязгаалангийн уралдааныг одоо зохион байгууллаа. За өнөөдөр одоо морь маань хурдтай ийм одоо сайхан наадам болж өнгөрлөө. За мөн өнөөдрийн уралдааны онцлог маань бас давхар үйл явдал болж байгаа онцлогтой байна. Өнөөдөр бас 2017 урдаан сахуулаад Баянтүмэнгийн өгшил адууны одоо дуудлага хуулаа зохион байгуулдаг боснороо бас онцлогтой. За мөн олон одоо тухайн сумын сүстөө олны одоо санаачлагаар одоо бидний нэрсээр хардлага буюу одоо хуучин хар толгой одоогоор бол хиймрийн овоо гэж одоо Монгол улсын аймгийн алдарт уяач Ахтуу буян тогтох Отонбаатар намын санаачлагаас хиймрийн овоо гэж 2017 оноос анх санаачлан одоо өөрчилж ийм одоо хиймрийн морийг залж хөшөө заасан байгаа. Мөн одоо энэ жил манай хэсэг залуучууд бас санаачлаг гарган хүүхдийн овоо гэх одоо энэ нэр хөвхий одоо овоог одоо сүншгэлж өнөөдөр бас заллаа. Энэ маань одоо бас энэ талд уралж байгаа хүүхдүүд мордон эсэм мэндж уралдахын одоо бас ерөө шингэсэн ийм сайхан овоо боллоо гэж ойлгож байна. За энэ ингээд Дорнод аймгийн газрын сумдууд бол Сүхбаатар аймгийн одоо ганц сумаас бол морд ирж ураллаа. За өнөөдрийн морд бол хайцсангуй одоо хурдтай байна. Тэгээ өнөөдөр одоо бас хэдийгээр одоо сайхан хит халуун биш сайхан өдөр одоо таарч морины маань хувьд одоо сүхбэтийн одоо эндгэлгүй сайхан одоо юм уралдаан боллоо. Дорнод аймгийнхаа нийт ард иргэд бол Баянтүмэн дотор Баянтүмэн сумынхаа ард иргэд уяач нийт Баянтүмэнчүүдээ одоо энэ жилийнхээ одоо морин хурдан байж юу сансан 9 цагаан өссөн сэтгэлж мөтгийн үлзийтэй ирүүлэг өргөн төшүүлье. За баярлалаа. Өнөөдөр ингээд жил бүр уламжлан болгон явагддаг Баянтүмний урд морны баяр наадам нартай хурдтай сайхан болж өнгөрлөө. Ингээд нийт оролцсон уяачтай цаашдынх нь уяа морны хурдан байж унсан хүүхдэнд цаваа сэргэлэн байхын үлзийтэй сайхан өрөөдөг өргөн дэвшүүлье. За энэ хөрхөм үзэгчтэй охинд Дорнод аймгийн Баянтүмэн сумнаас зохион байгуулагдсан Баянтүмэнгийн урд 2018 уралдааныг бүрэн ихээр нөлтөн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та охиндаа баярлалаа. Баянтүмэн нутгийн хямралаг төмнийг хурдан мөрний болооцоо хямар өнөд ивэж энэ нутгийн эрдэм төгс уяачаад ардын нэрийн их үер зингэл нааданд алтан нутгийнхаа нэрийг суурайтуулах болтугай.